өнгөрсөн амралтын бям гарагт үзэгчд маань дөрөв хоног нэвтрүүлгээ үзээд бас зарим нэг нь гайхсан байж магадгүй л дээ. Яалтчихгүй үнэхээр Монголын үндэсний олон нийтийн телевизийн хамт олон Америкийн нэгдсэн улсад очиж бүрэн бүрэлдэхүүнээрээ тийм ээ бүхэл бүтэн том баг очиж ажилласан. Тиймдээ ч бас энэ бям гарагийн нэвтрүүлэг тэр чигээрээ Америк орныг бидэнд илүү их ойртуулж нээсэн тийм өдөр байлаа. Тэгээд тэр чүднээс Зулагийн маань томилтын сонин сайхныг дөрөв хоног задлсан шүү дээ, тийм ээ. А харин өнөөдөр бол мэдээж бидний уулздаг тэр болцоод цаг хугацаа буюу даваа гаргийнхаа орой та нартайгаа уулзч байна. Дөрөв хоног нэвтрүүлгийн хамт олон маань илүү бүтээлч ажиллахаар чармайж байгаа. Жишээ нь одоо Америкаас бид зочин урьлаа. За одоо тэр өмнө говоос, дунд говоос, тийм ээ. Сумаас хүртэл одоо бид баян амжинд хоёр тийм. Тэгэхээр ингээд бас илүү олон хол явж олон одоо бусдаа олон төмөндөө хүрий гэсэн ийм зорилготой бол ажиллаж байгаа. Энийг бол анзаарж байгаа байх гэж бодож байна. Дээр нэмээд хэлэхэд манай дөрөв урлаг нэвтрүүлгийн баг эх 7 өнөخت бас Хөвсгөл аймагт багаараа ажиллах гэж байгаа. Хөвсгөл аймагаас дөрвөн зочныг нэвтрүүлэхдээ орж үзэгч та бүхэнтэй уулзах болно. Тэгэхээр өнөөдөр бас бидний нэвтрүүлэгт нэг юм сонин зүйл байгаа тийм ээ. Яагаад яг гэхээр манай нэвтрүүлгийн хөтлөгч төвшин төгс томилтоор явсан учраас өнөөдөр бид зочин хөтлөгчтэйгээр нэвтрүүлгийн үзэгч та бүхэнд хүргэнэ. Тэгэхээр манай өнөөдрийн дөрвөн урлаг нэвтрүүлгийн хөтлөгч Отхон Жаргал. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Отхон Жаргал сэтгүүлч Отхон Жаргал миний бие. За үндэсний олон нийтийн телевизийн бас нүүр царай болсон энэ сайхан нэвтрүүлэгт бас өнөөдөр бас ингэ оролцоод сууж байгаа да. Маш их баяртай байна. Ингээд бас намайг хүндэтгэж тийм ээ бидний намайг хүлээн авч байгаа та бүхэнд бас баярлаа. Ямар байна Отхон хоёр нь? Аа сандарч шүү дээ. Сайн өөр шүү дээ. Гэтэ нэг л одоо сэтгүүлч мэрэгжлийг эзэмшээ тийм ээ. Одоо ингээд сураад эзэмшээд явж байгаагийн хувьд бол одоо нэг зөвхөн нэг салбар гэхгүйгээр тийм ээ бас бүхэл салбарт өөрийнхөө хүчийг үзээ сорь гэсэн бодол байдаг. Тэгээд өнөөдөр бас ингэж итгэж өрсөн та бүхэнд их баярлаа. Ер нь уран бүтээлчд сэтгүүлчд маань тухайн нэг нэвтрүүлгээрээ үзэгчтэй танил болсон байдаг шүү дээ, тийм ээ. Одоо жишээ нь Отгоог бол хараад шүү дээ. Спортын Отгоо гэж үзэгчд бол бас мэддэж байгаа. Өнөөдрийн үед харин тэр одоо спортын сэтгүүлч гэдгээсээ түр одоо өөрчлөлт тийм ээ. Яг дөрөв үйлхэн нэг эдис болоод бидэнтэй хамт байгаа юм аа. Тэгээд Отгоо ороод ирсэн юм чинь бас ярээнд нэлээ өөрчлөлт гарах байх л гэж би бодоод штэ. Зачтай ярилцахад тий. Хүн хүнд өөрийн гэсэн онцлог байдаг да тийм ээ. Үзэгчд бас сонирн байх бах. Дандаа спорт ярьж байгаа хүмүүс маань өнөөдөр бас арай өөр байдлаар үзэж штэ. Харагдах нь штэ тийм ээ. За ингээд өнөөдөр нэвтрүүлгийн эхний зочин. Тэгэхээр эхний зочин миний зочин байгаа. Тэгэхээр би зөв амьдрах ухааны төрийн бас байгууллагын тэргүүн Загдаа гэдэг хүнийг өрсөн байгаа. Тэгэхээр өнөөдөр нийгэмдэр хор хангаас судлагдсан одоо хүмүүстэй яг хаана очдөг вэ? Хэрхэн нийгэмшдэг вэ? За өнөөдөр орон гэргүү, тэнмэл иргэд гэж яригддаг хүмүүс өнөөдөр яаж амьдэрдэг те? Мөн бас архины хамааралтай хүмүүс бол нийгэмдэр одоо орхигдчихсан, хаягдчихсан тохиолдол маш их байдаг. Энэ хүмүүсийг одоо нийгэмшүүлэх үйл ажиллагааг олон жил хийж байгаа. Загдаа гэдэг хүний өрсөн байгаа. Ингээд Загдаа тайсан орж байна. Аа сайн байна. Сайн байна уу? Сайн байна уу та? Сайн байна уу? Хүлээж авсанд баярлалаа. Сайн байна уу? Сайхан орчж байна уу? Бид өнгөс ажилласан те нийгэмшүүлэх үйл ажиллагааг явуулдаг. Тэгэхээр бид нар яг хаана ямар орчинд ажилладаг тэр хүмүүсээс бас сурчлаг авсан байгаа. Эхлээд хэдүүлээ сурчлагын анхаарлаа хандуулад тэгээд иргэд яранд орцгоё. Дөрөв урлаг нэвтрүүлэг зөв амьдрах ухааны төрийн бас байгууллага дээр хурж ирээд байна. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын хэмжээнд одоо хорхот ял эдэлж байгаа 7000 гаруй хоригдл байдгаа. Тэгээд бид нар маань өнөөдөр суллагдсны дараа хаана очдөг вэ гэдэг асуудал бол хамгийн том асуудал байдаг. Тэгэхээр хорхот суллагдсны дараа дахин нийгэмшүүлэх ажлыг өнөөдөр маш амжилттайгаар олон жил зохион байгуулж байгаа төрийн бас байгууллагын санаачлагч Загдаатай бид уулзахд бэлэн болоод байна. Ингээд татгч орцгоо. За сайн байна уу? Аа сайн байна уу? За. Сайхан аварчж байна. Сайхан аварчж байна. За тэгэхээр үндэсний телевизийн дөрөв урлаг нэвтрүүлгээс явж байна. За. Тэгээ таны ажлыг их олон жил бас харж байгаа. Олон хүмүүс ч гэсэн маш сайн мэддэг. Тэгээд таныг энэ удаагийнхаа зочноор би сонгочихсон байгаа. Тэгээд энэ урилгаа гаргаж өгөх үүлээ. За баярлалаа. Оо энэ хараач зөв амьдрах ухаан. Төрийн бас байгуулах цэцэрлэг. Үзүү тийм. Гоё сонирхолтой нэвтрүүлэг болд нь шүү дээ. Тэгэхээр бас яалтчгүй таныг бас энэ нэвтрүүлгийн манай нэг зочны хэмэрч суух хэмэрч суух хэвээр болоо гэж бодож байгаа. За баярлалаа. Тэгээд
зүүн сүлийн үед үйл ажиллагааны талаар тушаал танилцуулаач. Аа, үйл ажиллагаа юу? Манайх ч одоо зүг амьдрах төлөв мөсөө болгох шүү дээ. Тэгээ энэ ч нэг ихтгэл төчгөр нэг компани байна. Тэр компани нь болохоор энэ нөгөө төлөв мөсөө болгоо чинь болохоор нөгөө ашгийн бас байгууллага учраас энд олон хүмүүсийг ингээ байрлуулахтай зэрэг санхүү хэрэгтэй. Тэр санхүүгээ одоо юунаас олдог үү бидний үйл төр эхэлдэг нэг тийм газартай тэр газараасаа дамжуулаад мөнгө олдог. Үнний эсрэг юу ч хийж чадахгүй харин үнний төлөө бүхнийг хийж чаднаа. Ямар гоё үрээ бай, тийм ээ. Бидний үнэн байх ёстой. Амьдрал байх үнэн байх ёстой. Халамж гэдэг сэтгэлгээнд дээр ч хүмүүс дамжиж мөнгө олдог болсон байна шүү дээ. Би бол тэгж ойлгож байгаа. Ямар ч тийм зүгээр үйл ажиллагаагүй газрууд дээр төрийн мөнгө урсж байгаа тийм зүйл олон байна. Тэгээ энэ зүйлийг би бол нэлээд эсрэг тогтдог юм. Тийм ч учраас би энэ үйлдвэрлэлийг илүү их хөгжүүлж тэгээ тэр хүмүүс одоо ингээд яг төрөөс мөнгө төсөлч болно шүү дээ. Ядуудсан төдөс хүмүүсээ цуглуулдаг бүгд үйлч маш сайн. А тэгтээ цуглуулдаг байх биш. Тэрний сэтгэл зүйтэй нь ажиллах хэрэгтэй. Хамгийн нэгдүгээр эхлээд би хүмүүсээс юу хүсдэг вэ гэвэл ийм хүсдэг байхгүй да. Та нар юу ч амьдралаа өөрчлөх гэсэн хүсэл зориг байна уу? А тийм байгаад бол манай дээр ийм одоош нэг хүн доороос ирдэж байгаа. Хорхон хоногийн өмнө одоо хүүхдийн цэцэрлэг нэгдсэн байна шүү дээ, тийм баяр хөөргий. Үнэхээр гайхалтай үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Тэгээд одоо 18 хүүхд байснаа сая цэцэрлэгийн хадлаар танилцуулъя. Баярлалаа. Тийм манай байгууллагад нийтдээ 28 хүүхд байгаа. Тэгээд 28-аас одоо 15 хүүхд нь цэцэрлэгийн насны. Тэгээд бусад нь болохоор сургууль амрагдчихж байгаа. Анх бид нар чинь одоо 2006 онд анх нэг гэр бүл аваад ажиллаж эхэлж исэн. Тэр үеэс тий нэг гэр бүлтэй л ажилласан. Тэгэл тэр мэн цаашаа би хоёр гэр бүл төлөх. Тэгэл цаашаа үржээл янз бүрийн залуучуудын бүлэг үүсэл. Тэгэл одоо ял эдлээс сулдагдаад гарч ирж байгаа гэдэг нийгэмшүүлэг чиглэлээр ажиллаа. Ингээл яваад байгаа юм. Тэгээ энэ явсаар байтал одоо нэг 100 гаруй хүн болсон байна. Зарим нь хоорондоо гэр бүл болоод дөрөвдөртэй болоод тэгээд ингээл амьдрал зохиогоод тэгээд ингээд сайхан амьдрал үүсээ. Тэгээд би бидний хийж байгаа ажлын үр дүнд хүмүүсийн гэр бүлүүд төлөвшөлтэй тэрэмэл гэдэг нэрээсээ салаад тэгээд бас бас тэр нэг хуучин муу нэрнээсээ салаад сайн зүйл рүү харж чандаад ингээд явж байгаа зүйлээ хараад миний хийж байгаа ажлын баяр баталтын үед нь шүү дээ. Тэгээд их нэг хоёроос яг энэ зүйлийг л одоо насан туршдаа ингээд шийдтсэн. Тэгээд өрөө хүмүүс маань бас хамт энэ зүйлийг хийж байгаа тусалж байгаа энэ хүмүүс маань тэг бэлэнчлэх сэтгэлгээ те ялангуяа энэ одоо халамжийн сэтгэлгээтэй хүмүүс болчихсон байгаа энэ үед цагдаа ахын хийж байгаа үйл ажиллагаа нь болохоор вирусоо хөдөлмөр өөрсдөө нь эрхлүүлээд өөрсдөө нь мөнгө олголоод тэгээд тэрүүгээр нь өөрсдөө нь амжирлах ийм одоо арга барилыг бол голчж хэрглэж байгаа юм билээ л да. Одоо өглөө 7:30-аас ажилдаа гарддаг гэсэн. Тэгээд тэнд одоо можаны цаг сая та бүхэн харсан те. Тэгээд тэнд одоо хүмүүс хөдөлмөрлөөд тэрүүгээр амжирч байгаа гэдэгжсэн. Социализмөөд бол хөдөлмөр хүнийг бий болгодог л гэж тийм мораль ойсон байдаг байлаа. Би тэгэхээр яг энэ нь болохоор нэг хэсэг нь юм хөдөлмөр нь тэнд чинь амьдрал бүх зүйл байх ёстой шүү дээ. Тэр гэр бүлэлт тэгээ сэтгэл зүй тэгэл нийгмийн амьдрал зөв хэв маяг гэл. Тэгээ яг нэг хэсэг дээр нь болохоор юу дутагддаг вэ гэвэл энэ халамжийн сэтгэлгээ гэдэг чинь айгүй хүмүүст нэг хавтгайчсан зүйл болчиход байгаа. Амрах хялбар аргаар мөнгө олох ийм арга барил гэж би тусламжийн гарыг ингээд хардаг болсон байна шүү дээ. Тэгээ энэ сэтгэлгээ чи одоо нийгэмд нэг шинэ нэг хавтгайчсан байгаа учраас юм шиг санагдаад байгаа учраас бид нэр юус ингэж үйлдвэрлэл эрхлэе. Тэгээд юус одоо манай байгууллагын нэг онцлог нь юу вэ гэвэл одоо гаднаас ажилчин авдаггүй. Дан нөгөө тэнэмэл юм уу ял эдлээс сурлагдаад гад ирсэн орон гэргүй байгаа хүмүүсийг тэндээ ажлын байртай болгож байгаа тэгэл онцлог байгаа юм. Манайх нэг юм жижигхэн байранд байсан бол одоо өргөжүүлээд нэг 240 м квадрат талбай ахиад томсгоод үйлдвэрээ томсгоод тэгээд энд одоо манайд нэг 46 хүн ажиллаж байгаа бол би энэ ажлын байр дууснаар нэг даалгал гарan бараг 100 орчим хүн ажлын байртай болчих боломжтой болгож байгаа. Зөвхөн хэдэн гэр бүлтэй нэг 20 хүн байсан бол одоо 100 гаруй хүнтэй болцсон. Дээрээс нь эмнэлэгтэй болцсон, цэцэрлэгтэй болцсон, цааштай бас сургалтайч болж болох. Тэгээд амьдрах ухаан гэдэг сургалт тийм төвтэйж байх юм уу? Тэгээд ер нь бол юм хэлж барахгүй шүү дээ. Тэгээд цаашаа улам илүү зүв яваа, зүв амьдралын хэмжээтэй байх юм бол энэ амьдрал чинь цаашаа улам их зүв болох байхгүй юу? Та ч бас залуу зөвхөн бүтээгчд оролцож ирсэн гэж ярьлаа шүү дээ. Сайн тийм ээ. Ярилцлага эхлэх өмнөх нь ярьсан. Өөрийгөө сонирхуулаач тий. Яг энэ институт дотор би одоо уржингийнх байна уу та? Тэгээд уржингийн залуу зөвхөн бүтээгчээр нөгөө нэг хуунтар гэр үйлдвэрлэсэн шүү дээ. Тэгээ хуунтар гэр бүлдүүлээ уран байгаль гэдэг миний охин. Тэгээ хоёул энд талбай дээр
бас энэ тэмцээнд оролцоод бас шилдэг бүтээлүүд нь оролцсон манай байгуулгын тэр бүтээл одоо тэр гэр дотор эмнэлэг нээсэн. Тэгээ тэр гэрээрээ захиалга аваад тэгээ үргэлжлүүлээд бас ахаа тэр гэрээ үйлдвэрлэж байгаа. Ямар ч гэсэн зохион бүтээсэн зүйлээ амжилт дээр хэрэгжүүлээ явж байгаа юм байна тийм ээ. Явж байгаа. Тэр гэр маань их өөрмөц их гоё гэр байгаа. Тэгээ хийцэн гэр дотор бид нэр амжилж гин. Тэр амжилт нь байтал бүр тэн дотор чи эмнэлэг хийцэн байгаа. Тэгээ тэр маань бас зөөврийн нүүдлийн шинжтэй. Тэг би бол энэ ядууд өдөө энэ Монголын иргэд чинь хэцүү шттэ гэр оролт амьдарч байгаа хүмүүс юм байна. Ингээ зөөгөөд нүгөө явчдаг тийм ил зорилгын үндэснээс бүтээсэн тэр гэр. Би сурчлаг авах гээд очиход бол та яса ярьжсэн л та бүх юм бас сайхан байдаггүй те. Одоо бас л нэг хүн ингээл арх уугаал одоо оргоод гэдэг юм уу те. Цухтагаал алга болчихлоо. Тэгээ явж байгаад бас ингээд юу ачаад одоо бацаа төрөөд ирсэн гэдэг ингээл ярьжсэн. Тэгэхээр мэдээж ингээл олон хүмүүс ирж байгаа. Тэн дундаас таны итгэлийг бас алдчихж байгаа ч гэсэн олон хүн байдаг тийм. Энэ болгон та яаж ингэж тууштай байж чаддаг юм бэ? Би өөрөө алдаж инсэн байхгүй дурд нь. Тэгэхээр яг энэ дуршлагууд надад байгаа. Би хүмүүсийг аав ээжигээ яаж зовоож ирсэн бilé? Ямар хэмжээнд байсан бilé? Тэгээд тэр ууч сэтгэл гэдэг юм чинь өөрөө алдаж үдсэн учраас тэгээд тэрний дараа юм хүмүүс ямар хэмжээнд байдаг гэдгийг би өөрөө мэдэрсэн. Тэгээд одоо ингээд туслахтаа би ч яг л аав ээж байгаа ингээд хэмжилд оож ирсэн шүү дээ. Гэхдээ миний аав ээж намайг уучлал авахгүй да. Тим зүрхээр л би өөрөө хардсан шүү дээ. Нэвтрүүлгийн маань үдээ сууж байгаа хин нэгэнд бас зөвлөгөө олж магадгүй тийм ээ. Та би алдсан, алдаагаа ухаарсан гэж бидэнд ярьсан. Тэгэхээр яг яаж ухаарсан бэ? Танд юу нөлөөлсөн? Юу нөлөөлсөн юм бэ? Миний тэр амьдралын өөрийн минь алдаа байхгүй юу? Тэгэд эргээд тэрд юу хийж байгаа вэ гэвэл эхнэр маань яг энэ зүйл дээр намайг бүр тууштай тагсан. Тохонда зарим хүмүүсийн чинь эхнэр нь одоо олон жил ингээд арх уугаад ирэхтэй зэрэг залхаа салж штэ. Тэгээ яг энэ зүйл байгаагүйгээр миний эхнэр, миний үр хүүхдүүд намайг ингээд яг ингээд хамт байсан нэг үе. А дээр нь би бас миний зүрх сэтгэл дотор юу байсан бэ гэвэл хизээч би нөх сохтуу архичсан байхдаа үр хүүхдээ хаяагүй. Зүгээр л зүрхсдийн цэвэр зүйлээр хийж байгаа зүйлийн үр дүнд нь хамгийн сайн зүйл болдгийн байна гэдэг л би энэ амьдралын хавцанд харж байгаа. Тэр юм бас байгууллага ингээл ямар нэгэн юм хийгээл тэгэхээр төр засгаас тусламж байхгүй байх гэл ер нь бол зогсчихдээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр таны хувьд болохоор яаж тэр бэрхшээлийг давж одоо энэ санхүү мөнгөний асуудлуудыг ер нь ингээд шийдв? Тэр нэг хатуу дэгжээ гээл туулсан. Тэгэл үйл аваад тэгэл тэрийг ингээл яг зүв баримтанд нь оруулаад яг ингээл яваад энэ эхэлж исэн үе байгаа. 7 жил хийсний ард төр зэрэг нэг харж эхэлж байгаа юм. Тэгээд 2019-ноос энэ жилийн хүртэл нэг 60 хүн одоо нийслэлийн засаг даргын тамгын газраас манай тэ миний үндсэн 50 хэдэн хүн дээр нэмээд өгсөн. Тэгээд энэ зүйл дээр нөгөө мөнгө өгөөд өгж явахт чинь би яагаад мөнгөхгүй хийж болоод ирсэн юм аа? Одоо яагаад хийж болохгүй гэж. Тэгээд төр зэргийн тусламж чинь айгүй нэмэр болчихж байгаа байхгүй юу? Хүнтэй харьцах энэ урлагийг та ер нь их сайн эзэмшсэн хүн шиг л санагдсан л да. Төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн байх үед чинь одоо энэ цагтлын эдийн мэдэхгүй шүү дээ. Тэгэл нэг бөө мөнгө төрөг орж ирэх энэ үеүүдэд чинь тэгэл дампуурж үдсэн. Тэгэл энэ болгон маань л амьдралын маань ингээд тол том сургуул байхгүй юу? Би ч одоо 57 хүрэх гэж байна. Энэ хугацаанд чинь юу хийсэйг үзвэ дээ. Бизнесийн том юм хийж үзлээ, алдаж үзлээ. Тэгэл энэ зүйлүүд дээр ингээд сураал яваад байна шүү дээ. Энэ алдаанууд маань миний амьдралын сургуул болсон юм удаа л гэж би боддөө шүү дээ. Тэр олон хүн дунд бол янз янзын хүмүүс бол олон байгаа шүү дээ тийм ээ. Жишээлбэл одоо засуу мөнжүүлэх газраас гарч ирсэн хүмүүсэл би нэг л асуумаар байна л да. Тэгээд тэнд хүмүүс янз янзын их авиасууд нь илэрдэг гэж би сонссон юм байна. Одоо их гоё гарын дүүтэй тийм усууд байдаг тийм ээ. Тан дээр тиймэрхүү хүмүүс хэр хэрж ийн. Яг тэр авиасыг нь тэр хөгжүүлж тийм ээ дэмжиж ажиллах тал дээр нь тийм ээ. Таавс хэрхэн яаж нээж вэ? Би өөрөө тэнд сурсан байхгүй. Би 81 онд би Берлин колонд байж яхад яг юм зүйлийг тэнд сурсан юм. Би мотор юм хийж, төмөрөөр юм хийж, ерөөс гар урлын чанартай юу хийж болдгийг тэр үед нэг тийм дарга байсан надад. Ямар дарга байсан бэ гэвэл тэр одоо Берлин колон Салатын отрядыг яг над шиг нэг алдсан нөхөр тэнд өдөртөжсэн байхгүй юу? Тэр хүн болохдоо яг тэр тэнд байгаа ял эдэлжсэн хоригдлуудын бүх урчуудыг цуглуулад нилээ хэд урчуудыг цуглуулад нэг хэсэг үүсгэсэн байсан байхгүй юу? Нэг гал хамууд гэдэг ярьд юм да мэн тухай үед. Тэгээ манай гал их болохоо дандаа тийм хүмүүс байсан. Яг тэн дотроос би тэр нөгөө сэлбэр хийх өөрийн нөгөө нэг үндсэн нэг урд уу байгаа шүү дээ. Эцэг ихээс улбаасан бурхнаас өгсөн нэг авиас бэлэг авиас байгаа юм. Тэндээ ийгэ тэнд хөвжүүлсэн байхгүй юу? Тэгээд тэрийн одоо энэ хүмүүс тэр ирээд заахтай зэрэг яг тэр илрүүлэлүүдийн өөрөө олж харсан.
энд нэг би та нар бас нэг зөв ойлгоорой ингээд нэг л нэгтгэж шоронд байсан юм л яриад байх энэ төр гэж бити бодоорой. Яг тэгвэл энийг ил гаргаж ярихгүй юм болохдоо хин намайг мэдэх юм. Энийг би хүмүүсээс нуух юм бол хин намайг дагах юм. Тийм биз дээ. Тийм учраас би энийг сүүлийн үед ил гаргаж ярьдаг болчиход байгаа юм. Тэгээ би ял эдлээс сурлагдаад гарч ирсний дараа 87 онд бас нэг жаргал тулах гэж зүүн хараад нэг багш байсан. Тэгээ тэр хүн намайг одоо бас тоогоод багшаар авсан байхгүй яг тэр үед. Хөдөлмөрийн багшаа. Хөдөлмөрийн багшаа. Тэр үед бас би ахаал одоо ингээл. Тэгээд тэр олон сайн санаатай хүмүүсийн ингээд тусалсан тусламж, дэмцэн дэмжлгүүд. Тэгээд энэ чинь тэгээд эргээд би өөрөө хүмүүсийг уурчилж чадах тэр зүрх сэтгэлүүдийг л тэр олон сайхан сэтгэлтэй хүмүүс надад тусалсан байж тээ. Тэгээд ийм зүйл үү. Тэгэхээр ял итлэл гарч ирээд шууд ажилт болсон гэсэн үг. Би болохоор таныг харахтаа эхлээд нийгэмд орох гэж нэлээ их бэрхшээл туулаад тэр зовлон мэдэрсэн учраас энэ олон хүмүүс ингээм амьдрах ухаан төвтөв хөөсөн. Тэр чинь 82 3 оноос хойш чинь би Арангаар руу явсан. Тэгэл нэг оцсон. Тэгэл нөгөө ял идэлжсэн учраас гээл нэг тодтолцсон. Юусо ирэхэд айгүй хүлээж авахд айгүй хэцүү. Тэгтээ яагаад гэвэл тэр нөгөө аваад байгаа газрууд нь яг энэ бас нэг жоохон чадварлаг зүйлүүд юм байна дүшгэлжил авч ирсэн болохоос биш. Яг нөгөө нийгэм байна айгүй хаалттай байсан шүү дээ. Колонг төгөөх чийжсэн. Тэгэхээр тэр улсын тэргүүний болсон сургуульд байхад би нөгөө 10 жил байхдаа манай анги улсын тэргүүний соёлч нөхрөлийн ангиж болж ирсэн гээл би хийжсэн газруудаа очижсэн газруудаа харахад миний хийсэн юмнууд аягүй тийм их нөлөөлөд байсан байхгүй юу. Тэр би бас их нөлөөлөх бас нэг тийм тал байсан юм байна лээ. Бухнаас нэм аяас өгсөн юм байна. Тэгэл ингээл хүмүүст ингээл туслахтай тэр нөгөө хүмүүс маань өөрчлөгдөвөл яваад байгаа зүйлүүд маань их чухал байсан. Энэ үйл ажиллагааг эхлэхэд бас нэлээд хүндрэл хүн зүйлүүд байсан баг. Тэгээд жишээлбэл манай монголчууд ч одоо ингээд за нэг жоохон болохгүй утгагүй улсууд нэг доороо нийлээд ингээд алуулаад цуглараад бүгд нэрэд ихлээр тэднэрээс нэг жоохон цэрвэгч юм уу те. Яг тэр үед таныг бас хэрхэн яаж хүлээж авч байсан? Ер нь хэцүү шттэ. Тэгэл нөгөө нэг л юм загдаа амраа хоёр нэг юм таран шиний хүмүүс төгдүүлсэн нөгөө л төртийн нэг таран шинийх нь хэдэн хүмүүс өгч инеж гэх шиг тэгэл нэг тийм хэцүү нэг мүлээж авахта. Гэхдээ энэ болгоныг би тэр тавсан туулсан байхгүй юу? Гаднаас нэг харахаар хартаа. Одоо жишээлбэл юу гэдэг юм? Манай гэрийн тэрэмгээр байнга явж байгаа хэдэн хүн байна л да. Тэдний хооронд ямар яриа өрнөдөг бол гэж би боддог байхгүй юу? Яаж нэг шил арх уух вэ? Яаж мөнгөөрөө ингэж нэг юм олоо идчих вэ гэсэн. Тим яриа л өрнөдөг байх таа л гэж би зүгээр гаднаас нардгий. Та энэ хүмүүсийг мэд хүний хувьд хэлж өгөөч. Тухайн үедээ би архичсан байсан үедээ арх уугаа сууж явахдаа нэг хэдэн ирчүүд нийлээд суухдаа юу ярьдаг вэ гэвэл нөгөө 60 жоон зэрэг л ярьдаг байхгүй юу? Тэгэл нэг л тэр байгууллага тийм үү одоо тэнд орсон чинь өөрөө нэг архичсан байгаа хэрэг нөгөө тэр байгууллага нийгмийн муулал эхэлдэг. Тэр энэ сэтгэлгээ мэнл хүмүүсийг уруудах сэтгэлгээ орчод штеп. Нийгэмд ерөөс хамаагүй зүйл байхгүй юм чинь. Уг нь бол яг хувь хүмүүст байгаад байгаа зүрх сэтгэлийн асуудыг л өөрөө хөндөж гаргаж ирж асуулаа л да. Тэгээ яг энээсээ болж орцгонгуудаа дараа нийгмийн муулал эхэлдэг л байгаад байгаа юм. Сая жоохон ярьсан штеп нөгөө нэг хүн зүхтаад явцсан арх уучлаа гэд. Одоо тэр хүнийг яах вэ? Тэр чи өөчлөн шүү дээ. Тэр чи өөрөө эргэд ирдэг. Тэгээд олон жилийн туршлага байна. Тэгээд манай 50 удаа явцсан хүн байгаад. Та бараг л эх өдрийн мэд хөө. 50 удаа явсан. Тэгээд 50 удаа ирсэн гэсэн үг байна. Тэр очиход яваад байдаг. Тэгээд тэр нэг нөхөр байна тий. Гэтэл тэрний ард нь ямар сэтгэлгээ байгуул энд нэг юм байна. Гэдэг аахгүй. Тэнд нэг юм хайр харч байдаг шүү дээ. Гэтэл тэнд юу болгоод байгаа вэ? Архины эмчлэгэнд тэр чин маш олон удаа явцсан байх. Тэгээ буцаад ирэхээр нь уучлах хэрэг яах вэ? Загинч нэг үзэх үү? Аргадж үзэх үү? Оо, янз бүрээр хилж үтнэ. Нэг тамаараа юм шиг. Ганц цохоод авах уу? Тэгээд зодохгүй. Ямар ч үйл хөдлөж өрчихгүй. Тэгээд гэхдээ нөгөө гаргалгаануудыг л гаргаж хэлнэ шүү дээ. За чи одоо ямар одоо үнэхээр байж чадах юм уу? Чатнаар таалагдах уу? Ёстой уучлаарай. Гэтэл яах вэ? Гэл ирэндээ. Би нэг наркологчоо сонсоод яг үүндээ харамсчил байсан юм. Архинд нэгэнт орцсон хүн гардаг юм даа гэж наркологч юм өөрөө ярьж байгаа. Ирэхчлөө гэдэг юм байна. Юу вэ гэвэл би энэ буруу юм гэдгийг мэдрээд зөв амьдралаар амьдрахыг л ирэхчлөө гэж хэлээд байгаа байхгүй юу? Манай байгуулгын тэр одоо бодлогын хувьд бол одоо тэр наркологийн эмчнэр чинь юу ч хэлсэн бэ гэвэл энэ бол эдгэршгүй өвчин. Эний чинь тэнэгрэл гэдэг юм. Яг гэвэл энэ бол бүр сэтгцийн бүр дээд хэмжээндээ өвчлөж наадах чинь идэхгүй гэсэн. Наа тэгээ бидний юу хийж байгаа вэ гэвэл тэн дээр чи бол ирүүл шүү. Тэгвэл эрүүл хүн яг л жишээ нь би байна. Би чам шиг харагдсан байсан хүн. Одоо бол тэр. Тэр бол бүр сэтгцийн дээд хэмжээнд очих нь яадаг вэ гэвэл ингээд жожиглохгүй л хувцаан шатаагаал хамаг юм аураал ингээд тэгэл бүр солиорол цагаан солиод тусчих шүү дээ. Ингээд архины цагаан солиод байхгүй. Тэгэл бид нэр эмгэг дээр ойшид үнийн идэхгүй л гэдэг. Тэгээ одоо өөрөө эрүүл гэдгийг мэдтсэн. Би эрүүл юм бэ. Үнийн ажиллаа хийгээд хамгийн сайнаар ажиллаж байгаа. Манай хамгийн сайн шилдэг ажилтан болсон байж байгаа шүү дээ. Одоо газар л жоохон жижигхэн байх шиг байгаа юм да тий. Уулын нэг төр засгаас энэ
арга хэмжээг үнэлээд одоо нэг жоохон том болгоод өгвөл. Манайх чинь 3 айлын газар дээр 22, 3 айлын газар дээр 22 гэдээ байгаа. Нэг айлын газар дээр нэг л айл байх хэрэгтэй үгтэй өгөн. 0.7 дээр. Тэгэхэд манай хэн чинь 22 амбул байна шүү дээ. 22 гэр 100 гаруй хүн байгаа байхгүй юу. Яг энэнийг би гомдол яриаг юм шүү. Юу нөх нөгөө стандарттай үед бол таарахгүй байгаа. Нэг одоо зүгээр энгийн нөхцөлд бол нэг айлын хооронд 2-3 м дайтай байх хэрэгтэй бол манай хооронд чинь 50 см байна шүү дээ. Тэр энэ чинь галын аюул эрсдлээс хэсүүлэл их юм байгаа юм уу гэн. Гэтэ бид нэг шийднэ. Ямар ч хэсэн шийдэж чадна гэж болох гэдэг бол. Ганц хавтар нөгөө Тамара эмийг авчирч нэг ярилцлаанд оруулахад би бас хэлжээс юм л да. За ингээд тэлэ зургт төрөө урилгыг үзэж байгаа үзэгчдийн дунд одоо нөгөө нэг айл болгонд байгаа архичт янз янзын төвшөнд очсон бүр арга барцсан гэр бүл нэг байгаад хөөшө энэ хүн дээр чинь л энэ хүүхдээ авчиж өгье. Ийм сте эцсийн нэг ганц найдвар болчлоо ч юм уу гэд хандвал хүлээж авах уу? Тав шүү. Өтөр яг нэвтрүүлэг урилга очиж явах үед нэг нөхөр ирсэн шүү дээ манай тэр. Яг нэг албадлагаар ингээд авчиж ирэх чинь дургу болчих дургуцдаг байхгүй юу? Яг тэр хүнд одоо ингээд яг ингээд тодорхой үннийг энд нэг ийм байгууллага байна. Энэ бол шорон биш юм байна. Энэ асрамжийн газар биш юм байна. Энэ халамжийн байгууллага биш юм байна. Яг ингээд архинд ани хамааралтай болцсон өгөөсвөл ядар зүдэрсэн зовсон хүмүүсийг нийгэмшүүлдэг газар юм байна гэдгийг тодорхой хэлж өгөөд дагуулад авиад ирэх юм бол тэр хүн өөрөө зүрх сэтгэлээ өөрчлөе гэж хийдэггүй юм бол хэцүү шүү дээ. Хүн чинь сулагтад ах төгөөд ирэхээ аюу гоём боддог мөрөөддөг байхгүй. Тэгээ одоо гараа за би ихчлэн гарч байгаа юм чинь гараад ерөөсө бүх юм бэлэн юм дээр очиж чинь тэ. Тэнт машинтай болоод ийм гэр орнтой болоод одоо ихнэр гүн ийм техникээр аваад яг нэг гоё амьдчихал юм боддог байхгүй. Би ч тэгж л мөрөөдөж байсан. А тэгээ яг гараад ирсэн нөхцөл нийгэм дээр чинь тэр өөрчлөс ерс өөрчлөлт. Нэргүй зүгээр амьд цусор гэж юу байдгийг би тийм л айтай амьдрал орсон шүү дээ. Архин талаар үживцсэн. Алдаагүй хүн гэж байхгүй алдаага алцаа алдаа эргээд автахгүй л байхыг хичээдэг шүү дээ. Тэгээ энэ дэрсээр над буруу зүрх болсон юм байхгүй шүү дээ. Энэ байгууллага, энэ байгууллагын удирдлага энэ хамт олонны хүчээр би өдөрт арх тамхих гэдэг зүйлийг орхисон. Бүрмсэн орхио. Тэрнээсээ салж чадсан. Би зүгээр арх уумар санагддаг. Гэхдээ арх чинь хүсэл төрүүлдэг байхгүй бол. Тэгээ би архийг буруу гэж хэлээгүй шүү хүмүүс ээ. Энд чинь яг л өөрийг л нэг юмнаас хязгаарлаж чадчихжээ шүү дээ. Тэгээ ин амруу орж байгаа юмд хорог гэж өөрөөсөө байхгүй шүү дээ. Харин амнаас гарч байгаа хүмүүсээ бодрлаад байдаг байхгүй юу? Өдөр тутам ингээд тань дээр ирж байгаа бүхнийг хүлээж аваад зарим нь ядч тусна гарахгүй юм уу? Гарах шүү дээ. Одоо гарахад надад юу хэрэгтэй вэ гэвэл дэмжлэг хэрэгтэй шүү дээ. Төрөөс одоо би одоо энэ жил 10 хүн гарах, 10 айл гарахад бэлэн байна. Тэнд очиод тэнд тийм хүмүүс байгаа учраас аюултай байна. Цаад нийлчих. Нийлчих гэдэг. Тийм учраас нэг тийм хэсэг бүлэг газар үүсгэчмээр байгаа юм. 4 жилийн өмнө Ганган инвест компанид руу 13 хүн гаргасан юм. Гэр бүлэр нь. Яг нэг 5-6 ажилчтай. Тэгээ эргүүлээд би ноднон бүгдийн таншинаас түүж авлаа шүү дээ. Их хөрхий. Тэгэхээр энэ зүйл болохоор юу юм? Байгууллага бий болох гэв шүү. Манай хүмүүс тусдан зориулаад гашаа авч зүгэл тусдан зориулаад ширээ зарч зүгэл тэтгэл тэтгсэн очингуудаа өөрсдөө дорд үзээд идэм байнал та. Бүрэн эдгээгүй юм гэсэн. Тэгээ бүрэн эдгэрээгүй юм гэсэн. Тэгээ буцаад гараад ирсэн. Тэр байгууллагын буруу биш аахгүй юу? Би одоо тэр нөхөртэй уулзахдаа зэрэг эн чин таран шин дэсхийн гинлээ штэ гэдэг нөгөө юмндээ торчод байгаа байхгүй юу? Тэр би ярьсан штэ. Тэр зүйлээс нь одоо тэгээд одоо буцаад гарч эхэлж байна. Тэгээ одоо тэр буцаад манай байгууллага дээр ирж байгаа гэдэг чинь сонирхол байгуул. Тэгээ тэндээ сайн ажиллаад байгаа. Тэнд иргэнүүдээ одоо манай тэр залуучууд одоо тэндээ нийгмийн ажил хийгээд эхэллээ. Иргэд нөгөө хүмүүстэй заагаад эхэллээ штэ. Миний урилгыг хүлээж авсан танд маш их баярлалаа. Тэгээд 10 жилийн дараа магадгүй одоо таны та бүрийн том хотхонтой болсон байгаасаа гэж танд өрөөмөр байна. Тэгээ өнөөдөр ийм жижигхэн газар одоо 100 гаруй хүн амьдруулж байгаа гэсэн эргээд одоо энэ улам хөгжиж дэвшсээр байгаад дахиад нэг 10 жилийн дараа ихэд бүр ингээд тэндээ үйлдвэртэй, цэцэрлэгтэй, сургуультай тийм байгууламж болох байхаа гэж бодож байна. Энэ нь миний хөш байгаа шин. Миний хөх юм бол дими. Энэ нь болохоор нөгөө нийтийн улсын юм байна. Тэ ирээдүйн маань улс эх орны маань юм байгаа шин. Тим хэмжээнд хүртсэн байгаа шин гэж би бодож. За баярлаа. Баярлаа. За баярлалаа. Амнаас нь гарч байгаа үг нэ болон бүтэн зүгээр төрийн буруу биш одоо нийгмийн буруу биш байгуулгын буруу биш энэ бол хувийн асуудал. Тийм тэгээд ингээд юмыг маш өөдрөгөр харж байна. Тэ хин нэгнээс одоо хин нэгэнд ялархаж суух шүү дээ. Яг өөрөө төнөр харах зүхэд суухаар нэг ч гэсэн лааса гэдэг шиг үнэхээр олон лаг асааж явж байгаа. Одоо сүүлчийн гэрэл асна гэдэг юм уу те. Тийшээ бол маш олон хүмүүс ингэж сүүлийнхээ ихтгэл найдварыг тавьж очтгийм байлээ. Энийг жишээ нь би яаж мэдсэн бэ гэхээр
одоо хорих байгууллагаас суулгацсан нэг үнтэй яриа сууж хахт ингээд ханан дээр нь зөв амьдрах ухааны төрийн бас байгууллага гэд нэг утасны дугаартай ингээд жижиг юм ямар сэлээ бичсэн байсан юм байна л да. Одоо эхнэр нь ингээд өөр хүнтэй суучихсан те. Одоо амьдрал байхгүй болчихсон, найз нөхдөн цэрвсэн. Тэгэл ингээд хамаатан садан хайсан ингээд явж явж байгаа л эргээл нөгөөд чинь бараг л нөгөө архиа уугаад ингээд гэл эрэхтэй нөгөө цаасаа гаргаж ирсэн гэж. Тэрийг хатглаа яваадс. Тэгж жагаад тэр утсаар ингээд залгаад тэгээ цагдаагатай холбогдсон байна. Гэр оронгүй тийм ээ. Архинд хамааралтай хүмүүс биш. Игэлж иргэн үзэгчт маань ихтгэлтэй хүн чаддаг болдог гэдгийг л яг боддоор нь харуулж чадсан юм хүн байла. Тэгээд өөрийнхөө алдаа бүхнийг алдаа биш сургамж гэж харж байгаа нь амьдралыг хамгийн том багш гэж хэлж байгаа нь үнэхээр сайхан байла. Улс орн маань бас бүтээн байгуулалт өндөр байна гэж ярьж байгаа. Тэгээд сүүлийн үед ярьдаг шүү дээ. Гаднаас ингээд одоо ажиллах хүч ингээд аваад ах юм аа гэдэг ч гэдэг тийм ээ. Тэгээд зэрэг дотлогтой яга холбосон гэхэлэр хуучин бол одоо барилгын зэрэг ангиуд гэж зөндөө байдаг гэсэн шүү дээ. Тэр нь болгоомж шиг ингээд зэргүүд ажиллаад барилга дээр ажиллаад бид нар өөрсдөө бүтээн байгуулаад оролцоод явдаг байсан бол өнөөдөр тийм маань байхгүй болчлаа. Тийм ээ. Тэгэхээр иймэрхүү одоо сэтгэлгээтэй хүмүүс их олон байгаад хүмүүс ийм олон гараад ирэх юм бол тийм тэр бүх бүтээн байгуулалт нь ч гэсэн бас оролцоод явах юм сайхан боломжтой юм болов уу гэж бодлаа. Миний чухал юм яг юу юм бэ? Тамара эмээ гэдэг би яг асуучихсан юм л та гэсэн чи зүгээр хайрлах хэрэгтэй л гэж хэлсэн байхгүй юу? Тэр шиг тэнд одоо зөв амьдрах ухаан гэдэг тэрэнд хашаан дотор одоо тийм ээ нэг гэр бүл болцсон ч вэ чин харахан гэрлээгүү тийм ээ дүнгэж одоо тэмцэж ядчих байгаа эхэлж байгаа ч хүмүүс байгалаарч байгаа үгтэй буцаад ирэхэд гэр орныхыгээд иргэн тойрон эрүүлэр хүлээж авах тийм л гоё юм энэ амьдралд баймаар юм байна л да зөвхөн тэр хашаан дотор биш тийм ээ тэрийг л би сая бодож суулаа л да утхан жаргалыг зочны өрөөсө гэж бодож байна магадгүй бас сонирхолтой юм байна зочны өрнөө тэгээд зочны өнөө спортын хүн сонгоцсон байгаа яагаад Яг чи дэ спортын бас хүн оруулаа гэдэг те. Одоо яг манай спортын тамирчдын бол амжилт ялд бол маш их штэ тийм ээ. Дэлхийн аваргууд, олимпийн аваргууд гэдэг тэр хүмүүсийг бас нэг онцлогийг арайж өссөнгөө. Яг одоо нэг спортын төлөө сэтгэл зүрхээ зориулж яваа. Яг энэнийхээ төлөө бүр ингэ шатаж энэ спортоор амжилтгүй. Яг арийн фронтд ажилладаг. Өөрөө бас тоглодог л доо. Гэтэ бас шүүгчээ юм да. Ер нь энэ спортын төлөө бүх юма зориулж байгаа. Энэ спортоор амжилтгүй яваа нэгэн залуу өрсөн. Тэгээд энэ залуу маань бол шатрын спортын одоо олон улсын шүүгч шатрын спортын мастер Нэм Даваг залууга. За ингэ Нэм Даваг. Яа сайн байна уу? Шатаж байгаа залуу гэсэн шүү. Хой юу гэсэн биш юу. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? сонирхолтой гэж бодсон юм. Тэгээд шатрын спортыг бол одоо энэ тхээс үүсэлтэйгээл Монголоос үүсэлтэйгээл энэ манай Нэм Давгийн нам бол та би энэ дэр ингээд харж байгаас багхгүй. Тэгсэн чинь энэ тхийн хаан Ража Баян насныхаа эцэст ихэд төвлөдөөд ядраад тэгээд намайг одоо их баясгаж чадсан тийм тоглоом мэс хийдсэн хүн байх юм бол би тэр хүнийг одоо ингээд өөрийнхөө ивэл тавч тийм ээ одоо ингээд шагнал журамшуулна гэсэн байна. Тэгсэн нэг залуу шатрын спортыг ингээд цохиож гаргаж ирээд тэгээд 3 өдөр 3 шин тоглоо 4 төшин хаан хэлсэн гэж байгаа. За үнэхээр одоо чи намайг хөгжөөж чадлаа. За тэгээд надаас юу үсэж ийн гэсэн чинь та шатрын одоо нэг нүхэнд нэг будаа тийм үлээ нэмдэв. 2 2 гэдэг ингээд геометр бүрүүлсээр явж байгаа байхгүй 3 дахь нь 4 гээд 2-ын 64 нүтэнд хідэн будаа хорно тэрийг авъя гэсэн. Тэгээд ингээд тэр их сонирхолтой. 64 нүтэнд ингээд будаа орлоо гэсэн чинь энэ геометрийн прогрессээр бодоод үтсэн байл та. Монгол хэлний буулга бол 18 их хингүүмэл 446 тонмол 774 их найд 73 тэрвэм 709 сая 551616 гэсэн тоо гарсан гэж байгаа. Тийм байна. Тийм хэмжээний буудаа. Тэгэхээр чи дэр чи юу гэсэн үг вэ? Бичлэн тооны юм байна. Тооны үгээр. Тэр мэддэг тоонууд бол нэлээд хайн орж ирж байна шүү дээ. Тийм үү? Их 80 байд болоод овоо наашилж байна шүү дээ. Тийм. Тэгвэл энэ бүгдийг судалсан одоо энэ спортын төлөө бүхнээ зориулж байгаа юм залуу маань өнөөдөр энэ төрлөкт маань өргөцсөн юм аа. Ингээд. Тэгээ одоо шитрэ спорт чинь энтгээс гаралтай бол чи Монголоос гаралтай байна. Ер нь бол энтгээс гаралтай гэж судлаачд нэгдэж үздэг юм байна. Монголд шатрын спорт үүссэн хөгжсөн гэж ойлголт байдаг л да. Монголд бол үндэсний шатар гэж би нийтийн шатраас одоо бидний мэддэг шатраас ялгаатай тоглолтдаг. Дүрмний өөр. Нүүдлийн хувьд хязгаарлагдана. Сэлгээ гэж байдаггүй. Хүү бол нэг нүүдэг. За өөрийнхөө нутгийн үнтэй бол ноёнгийнхоо өмнөөс Ядрүүж нүүдэг бол одоо өөр хошуу харийн үнтэй тоглохдоо бэрсний урдас Дэдрүүж нүүх жишээтэй. За мориор мадалдаггүй. Ягаад тэрвэ гэхээр Монгол хүн чинь мориныхоо үлд үхийг амнасаа алдахыг муу ёр гэж үздэг тийм ээ. Бүр багасаа л тоглосон өөрөө. Бүр багасаа л тоглосон доо 94 онд анх нүүдэл сурч илаа. Тэр нь хэдтэй байсан гэсэн үү? Тэр нь нэг 4 5 настай байлаа. Тэр үедээ манай ах оюутны байранд байлаа. Аваараа нүүдэл заалгаад. Би одоо мориний нүүдлийг сурснаа санддаг юм. Нэг тухайн үед чинь нэг юм хятадын дөрүлжин шоттой уулдаас байсан.
Тэрнээс л үсрэх зурж ирсэн юм да. Эндээс ийш үсрэх. Тэр гой санагдал. Өөрөө морь болчиход. Тэр чинь сурж ирсэн юм да. Тэ сонирхолтой зүг байх. Тэрнээс ош нийлээ бодлоо. Хүүхдүүд бол янз янзаар сурсан. Тэ нөгөө жирта тоглолт шиг л юм болж байна. Гэтэ Монгол хүүхдүүд бол хамгийн амархан сурчдаг. Шатрын спорт чи оюуны спорт гэл. Тэгээ оюуны спортын хаан гэж явна л да. Тэгэхээр өөр ингээд багасаа тоглоод яг оюуны спорт гэдэг нь өөр дээр баталсан уу? Мэдээж. Яаж? За ерөнхийдөө шатрын тоглосон хүний олон давуу талууд байна л да. Нэг 100 баринт маань өөрөө дотроо дахиад 100 завдрна гэж бод. Амьдралд шийдвэр гаргахдаа тэр 100 баринт ч байхгүй юу? Байна. Олон талаас нь харна. Ер нь бол хүлээстэй болно. Олон нүүдлийн цаатлыг харна. Би шатар тавьяаскгүй хүн гэж байдаг тийм ээ. Байна. Сурахгүй бас хүн гэж. Тэгэхээр тэр одоо яа гэсэн үг бодсон юм бэ? Яг юу юм бол ондоолтой яг жишээ нь одоо юу гэдэг хүн болгон математикч болохгүй тийм эцэгх болно гэдэгтэй адилхан заавал шатар тоглохгүй тэр хүний авьяас өөр юм дэр хэрэг болж байна шүү дээ. Жишээ нь урлагийн хүч болно. Эсвэл юу гэдэг өөр спортын төрөлч бас байна. Аа шатар гэхээр надад нэг Каспаров Карпов гэдэг л тийм ээ нэг хэсэг бас их тундаг шатрын мастеруудын тухай сонсч л байлаа. Хүүхэд насныхын дурсамжийг уншижсэн юм амийн миний зам гэд тэрэн дээр жишээлэл ингээд Кирсан Илүмжийн нэг өөрөө ялдчихгүй дэлхийн шатрын холбоо ерөнхийлөгч байхаар хүм юм шиг тийм амьдралыг туулсан. Маш их юмд ингээ хурдтай олон талаас нэмийг хардаг л их мөрөөддөг гэдэг тийм их дүр төрхийг тэр номоос би олж авчихсан юм л да. Тэгээд ер нь хүмүүс бодохтаа болохоор гэдэг чинь шатар гэхээр л нэг тоо бодоод суучдаг уйдгартай юм шиг. Харин надад бол Кирсан Илүмжийн нэг бол тийм санагддаггүй шүү дээ. Тэр хүн хүний онцлог л байх байх гэдэг тийм. Би ер нь аливаа юм тууштай. Нэг сонгосон юм бол эцсийн хүртэл явна. Тэр бол ерөөсөө шинжлэх ухаан, урлаг, спортын нийтлэл гэж яВДэг. Нэг шинэ ямыг мэдчихээ дахиад чааша болон үнзгэрээд ингээд яваад байдаг. Ер нь шатрыг урлагийн талаас нь ойлгоод яг дотроос нь мэдэрч чадах юм бол тэрнээсээ нэг алхам чолдож чадахгүй улмал чааша ингээд яваад байна. Одоо сүүлийн жилүүдэд бол би зохион байгуулалт, шүүхч талаасаа, за тэгээд судалгаа шинжилгээний талаас ингээд сонирхоод яваадаг болохоор энэ нэг улам л ингээд чааша хөшөө юу байна? Хөшөө боломж нь юу байна гэдэг ингээд чааша ахиулал сонирхол юм гэсэн үг. Цугаар гэж байхгүй. Шатар дуусна гэж байхгүй. Ямдаг би Монгол улсын хэмжээнд 2 дугаарт бичигдэх шүүгч гэж сонсч байна. Олон улсын шүүгч гэдэг бол энэ цол шиг сонсогдож байна. Цол. Тэ. Олон улсын яг миний шүүгч бол одоо юм байна. Улсын шүүгч гэж байна. Тэгэхээр дараа нь олон улсын шатар холбооны шүүгч. Олон улсын шүүгч гэдэг нь 3 янзын. Тэгэхээр чи 3 дахь зэрэгтээ хүрсэн байна. Би 2 дахь зэрэг нь. 2 дахь олон улсын шатрын холбооны шүүгч. Шатрын холбооны шүүгч. Тэгэхээр ерөнхийдөө олон улс зөвшөөрөгдсөн томхон нэмцэнүүдэд ажиллах эрхтэй гэсэн үг л дээ. Одоо шүүгч гэхээр илүү сайн мэдж байгаа хэлтэ одоо Монголд тодорчсон тийм шатарч юм байна уу? Үй үйд л ер нь аливаа спортод байдаг ч дээ. Тэргүүлэгч шилдэг тамирчид гэдэг. За шатрын хамгийн дээд цол уу юу? Их мастер гэж цол байдаг. 1950 оноос олон улсын шатрын холбоо болгож эхэлсэн. За манад бол 6 их мастер байна. Анхны 2 нь бол 99 онд Базрын Атамбаатар Дас зүгийн шаруулдарч хоёр болж байлаа. За 2003 онд Төвийн мөнгөнд тулуулсан. За 2009 онд төвшин төгсөн Батцэг. За 2012 онд Цэгмэдийн Батчлуун. 13 онд төвшин төгсөн Батчмиг. Биш. Дэм Бат. А баяр сагны гүнд оголт. Ингээ 6 хүн байна. Нэг хүнд ногдох их мастрын тоогоор бол манай улс нэгд байж байна. За 100 хүн тийм 120 сая хүн тийм. Хүн амт учраас тийм үү? Чи нэг одоо 120 сая хүн амтай Японы улсад нэг ч их мастер үү шүү дээ. Солонгос бол нэг л их мастер. Их мастер гэхээр одоо олон улсын хэмжээнд олон улсын хэмжээнд зөвшөөрөгдсөн одоо шатрын их мастрын тоогоор хамгийн дээд зол одоо авраг гэдэгтэй нэгтлэн багхгүй өнцнөөхийн дахаа авраг гэдэгтэй нэгтлэн хамгийн том зол. Хүн амт нөгөөгад их мастрын тоогоор тэгэл байна. Тэгэхээр манайх дэлхийд нэгтэй байгаа юм. Тэр бом гарамтай одоо хүн амтаа хятад улс байна. Энтхэг байна. Энтхэг бол нэг 20 үед хятад улс нэг 20 үед нэг мастертай шүү дээ. Одоо хичнээн шавтай бай өөрөө. Шав яг одоо хичээлж байгаа гэвэл нэг 100-аад хүүхд байна. За тэгээд ер нь явж исэн урд урдны шав энэ төрх юм бол 300 грам. За хүүхд маань одоо ер нь хөдөлгөөнд дийлдэгэ байлаа. Яг салхгүй болоод ирлээ. Энэ үрээс гүүч хараага дийлдэгэ байлаа. Энийг нэг жоохон сууд сурах гэсэн юм аа. Тэгээд шатрын дугуйланд ер нь явуулвал яасан юм? Тийм одоо ямар дугуйлан зэгцэн гэж хүмүүс яг тэгж асуугаад байдаг байхгүй юу? Тэгэхээр шатар гэдэг маань бас энэ дэр нөгөө нэг дэлхийн шатрын 6 дахь аварга Михаил Ботвинникийн хүн хэлсэн мэдээ шүү дээ. Шатар тоглодог хүн бол амьдралд бол илүү их бэлтгэгдсэн байдгаа гэж одоо хэлсэн байдаг тийм. Тэгэхээр энэ шатар гэдэг маань өөр тэр хүмүүнийг бас одоо хамгийн наацхаас нэг л гэдэг сууд сургах тийм. Доктортой сууд сургах хин бүх байдлыг л олгодог юм болов уу гэж бодд. Ер нь эцэг эхчүүд анх авчихдаа яг таны хэлдэг шиг. Одоо энэ гэр нь жоохон хөдөлгөөнийг багсгах чинь нэг жоохон суугаа сурах чигээр авчирдаг байхгүй. За тэгээ хүүхэд мэдээж юм сураад ингээ шинэ юм сонирхоод эхэлнэ. За мэдээж эхлээ суугаа сурчихна. За хичээл номны асуудал дээр бол ямар ч асуудал байхгүй. Ялангуяа чэж өвөл гэсэн өгчдөг. Ямиг бол мартахгүй. За тэгээ олон талаас нь харна.
Тэгээд давхар эн чин би бас хүүхдүүдтэй англ орс хэл давхар шатрын холбоотой хэлнүүдийн ингээд жижигхэн жижиг одоо өгнүүдээс нь ингээд дамжуулаад өгчдөг. Энэ бол манайд ч юмдавагийн өөрөх нь гаргасан ном юм биш үү? Монголын шатрын түүх гээд шатрын томоохон маструудын амьдрал түүх тэгээд амжилт бүтээл бүх юм ингээд гаргацсан байна. Тэгээд багш уу шавира барахдаг штеп. Шавнырийн амжилтаас дурдаж. Тэгээд яг одоо миний гарцсан шавнар амжилт бол гарч эхэлж байна. За нүдлэн 6 сард Иранд болсон сүрэн шатрын АСТВ-ийн аврагшил руулах тэмцээнд 6 наснд чулуун дуулын эрхэм баяр гэж хүү мөнгөн медаль авлаа. За ганган марсын марлгаа гэж өхөн сургуулийн дэлхийн аврагшил руулах тэмцээний хүрэл медальт 5 дугаар барьт орсон. За мөн нүдлэн 8 сард Шри-Ланк улсад болсон Азийн сургуулиудын аврагшил руулах тэмцээнд 5 настай очир өртнө гэж хүү 3 төрөл байдаг шттэр. 3 төрлөөс 1 мөнгө 2 хүрэл авлаа. За зилмэг гэж өхөн бас хошуу хүрэл авлаа. За тэгээд улсын аврагын медальтнууд гэдээ байна да. Отго сургуулах бэлдсэн үү? Нэр сургуулах үзэл. Манайх бол ер нь яриад ах шинжтэй. Яриад болсон тийм. За тэгээд. Өргөн үзэгчтэй дөрөв урлаг нэвтрүүлгийн хөтлөгч хатган жаргал миний би өөрийн зочноо та бүхэнтэй уулзуулахаар зууны шатар гүлүүдээр ирээд байна. Нэмдэв маань яг одоо бас шатрынхан тэмцээний бэлтгэлээ хийгээд олон сэг мастер бат чулуунтай бэлтгэлээ хийгээд сууж байна. За ингээд нэмдэв таа одоо уулзъя. За хожил хоёр тийшээ. Аа хожил хоёр чи хэрвэл оршиг. За ямар тэмцээний бэлтгэл хийж байна? За ерөнхийдөө сая Сингапурт сонгогчийн дэлхийн арга шалгуулалт тэмцээнд орлоо. Тэгээ энэ тэмцээний алдаа оногоо үзээд өргийн хожил ажиглалоо дийнслээд байж энэ. Тэгэхээр яг хоёрын тоглоо сууж байгаа шатар бол надад их бас сонин өрмөц харагдж байна л да тийм ээ. Тэр болго бас харагдаад байдгүй их гоё шатар харагдж штэ. Танд үжихгүй. Энэ бол дэлхийн шатрын 13-р авраг Азербайджан төрсэн Орсын иргэн Гари Кимович Каспоров гэдэг дэлхийн шатрын 13-р аврагын нэр нэрлэгдсэн одоо брэнд шатар. А одоо юу гэдгийг Джордан Пүүз гэдэг шиг Каспоров шатар. За энэ бол ойролцоогоор нэг 300 долларын үнэтэй ийм хүндрүүлэгчтэй, мэдрэгчтэй, ийм гоёмсох шатралтай тий. Мэдрэгчтэй гэдэг маань одоо ямар хөөх вэ тий? Яг тайлбарлаад байна шүү. Аа мэдрэгчтэй гэдэг маань одоо компьютерийн холболтон дээр холбогдоод энэ нүүснүүдл нь одоо интернетэд шууд холбогддог ийм шатрыг одоо мэдрэгчтэй шатр гэж хэлж байгаа. Дээрээс нь бас хүндрүүлэгчтэй та өргөд үзэж болно. Энэ арай хүнд байгаа. Тийм байна. Энэ шатар гэдэг но юу хань энэ гайхамшигт ертөнцийн спорттой ер нь хэдийнээс яаж холбогдож ирсэн бол. Миний хувьд 1994 оноос эхлээд аа маань анхны нүүдэл заалаа. Дараа нь Мижидэржин жаргалсан гэдэг багшийн удирдлагад орж стресс спорт өргөжлөөд одоо бол 20-р жилийн өмнө үзэж байна. Энэ хугацаанд одоо өөрийн хэмжээнд зөвх амжилтыг гаргалаа. Бас алдаа дутагдaltaй зөвлөж бас байлаа. Тийм. За ингээ өөрөө чинь Монголын үндэсний олон нийтийн телевизийн дөрөв урлаг нэвтрүүлэгт өрж байна. Тэгээ урлагийн маань бас хүлээж авсан танд баярлалаа. За битэри яриа одоо Монголын үндэсний олон нийтийн телевизийн 600-гийн их студиэс үргэлжлэх болно. За баярлалаа. Энэ урлагийг надд өгсөн та бүхэнд баярлалаа. Ухаалаг гар утс гэдэг шиг ухаалаг шатар хүртэл гарсан юм шүү дээ тийм ээ. Анх удаагаа л мэдэрчихсэн шатар гэж сонсож байна. Тийм үү? Удаж байна. Хин нийт хэрэглээд удаж. 2000-аад оны үе юм байна. Оо, бүр 10 жил. Сая Сингапурт ер нь одоо шатрын тэмцээнийг шууд дамжуулаад нүдлэн танаад л өстэй бас нэг юу хийжсэн. Хүүхдийн үсэр ургаан. Сүүлийн раундыг явуулж ирсэн. Тэрэн дээр бол тайлбар ийж үзчихээ л бас сонирхолтой юм билээ. Бүх тайлбарлах бол одоо болно шүү дээ. Сагс волейбол одоо юу гэдэг нь тий, хөл бөмбөг шатар тайлбарлах гэхээр одоо чинь одоо хоёр хүний тоглож байгаа үргийг одоо тайлбарлах гэсэн үг л дээ. Одоо яг нөгөө мэдгүй хүмүүс бол ингээд шатар тоглоод ингээд бодож сууж байгаа хоёр хүнийг харахаар уйдгартаа харагддаг л да. Магадгүй тайлбар нэмэх хөөр илүү сонирхолтой. Тайлбар нэмэх хөөр илүү сонирхолтой. Одоо юу гэдэг шатар чинь нэг үрэг хуучин бол 8 цаг тоглолцоод үрэг хойшлтдаг байлаа 40 нүдлийн 8 цагт. Талдаа 4 цаг гэсэн үг. Ажид бүхэл бүтэн нэг өдрийн ажлын цаг шүү дээ. Тэгж тоглолцоод үрэг хойшлоод маргааш нь дахиад бас 6 цаг тоглож нэг үргийг дуусгадаг. Ийм бизнес. Сүүлийн үед бол жаахан жаахан хурдан явж байгаа. Гэхдээ бол нэг үрэг
5-6 цаг. Тийм үү. Тэгэхээр л өөртөө сууд сурахаар үз. Харин тэр нь төвчээргүй хүн л төрүүлж алдаа гаргана. Одоо нөгөө уран мих гээл юм өстө гойг ол оруулаа гэдэг чинь шүү. Тэгвэл одоо шатар тус их гой уран гой нүүдлүүд байх уу? Байна. Ялангуяа тэр мороор хийдэг түгжээ матнууд байна. Эсвэл хүүгээр цодолж унгадаг ч гэдэг юм уу? Матдаг. Тийм матнууд бол байна. Тэр чинь л уран сайхан үйл комбинац уран сайхан гэдэг. Өстрийн нөгөө урлагийн шинж чанар нь тэн дээр илүү түлхүү мэд. Манай ихэн нэмдэг нэг фэйсбүк групт л дээ одоо сонирхож унших дуртай. Тэгсэн чинь хүүхдүүдийн нэг тийм хошин яриа тавьсан юм. Би бичээд ирсэн байл. Тэр яаж нүдэг үлээ гэсэн чинь тэр ингээд гიშгэн үдэг нэ. За тэмээ яаж нүдэг үлээ гэсэн тэмээ ингээд далийн үдэг гэв. Тэгсэн чинь бэрс яаж нүдэг үлээ гэсэн чинь тэр гიშг нүн тэмээ шиг нүн гэх хэлсэн байл. Тэ. Ноён яаж нүдэг үлээ гэсэн чинь нэг нэгээр л нүн гэсэн юм байна. Мори яаж нүдэг үлээ гэсэн чинь үсэр жарааж нүдэг штэ гэдэг. Тэ тэнд бичлээ тэгээд байж хаа, тэ. 5 настай хүүхдүүд л хвчлийн гэж ярина л да. Заримдаа 6 таа ч хүүхдүүд байна. Тэ ингээд шитэр өрөөтөө байгаа. Нэг цахаас нь ингээд тайлбарлаж байгаа. Энэ юу үлээ гэхээр тэр гэж байна. Ингээд морь тэмээ ингээд бүгдийн нэрлээ явчихж байгаа. Бэрс, ноён ингээд тэмээ морь нөгөө төргийн зааж байгаа байхгүй энэ юу вэ гэхээр чиргүүл гэж байгаа байхгүй нэгдэлтэй тэр гэсэн юм чи нөгөө төл нь бас чиргүүл л байлгүй нэ өөрсдөө ойлгож байгаа. За тэмээг бас тийм тэг нь ботог гэнэ. Морийг ер нь хүүхдүүд арчаад зүгээр өөрсдөө мэдгэр нэрлэгээр ингээд штрэнд дүрсүүдийг нэрлүүлгээр яадаг байхгүй. Морийг бол нэрлэждэг юм. Тийм морь. Тэгсэн нэг хүүхэд бол унаг гэдэг. Жишээ нэм байна. За тэгээд харин хүүнүүдийг заачаад энэ хүү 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 гэвэл нэг. За тэгвэл цагааныхыг юу гэдэг лээ гэсэн. Жохон бодож ирсэн аа. Охин. Нэмэр хүүхэд бол байна шүү дээ. Манай хүүхэд нөгөө цагаан машин, улаан машин хоёр харахаар энэ охин машин байна гэдэг байдаг байхгүй. Тэр шиг л болох юм байна л дээ. Тэгэд нэмдэв одоо энэ Монголын шатрын түүх гэд судалгааны номоо гаргацсан байна. Тэрүүн бас шатрын спорт бол оюуны спортын хаан гэдэг хэлсэн тийм ээ. Тэгэхээр Монголын хэмжээнд салбар салбартаа амжилттай яваа хүмүүс хэрхэн шатраар хичээлсэн байт юм бол энэ тухай судалж үзсэн үү? Зөндөө шилзүүхэд нэр чинь байнгын тэмцээн дээр үүсдэг. Байнгын тэмцээн тоглоно. Өөрөө тоглоно. Сонирхолтой л гэсэн. Тийм зандан шатар манай одоо ерөнхийдөө зандан шатар байна өөрөө тоглоно. Сүхөр аврыг би мэдх юм байна. Сүхөр аврыг тоглоно, сүхөт аврыг тоглоно. За ямар ч үсэн их баг хэмжээгээр бол мэднэ. Шатар гэдэг нь чинь өөрөө яг орчуулга нь шат гэсэн үгтэй холбоотой мүү эсвэл бас өөр утга байгаа гэв нү. Үгүй ээ зүгээр л шатрал гэсэн. Орсоор бол шахмат гэдэг юм биш үү? Тэр дээр тайлбар өгсөн шүү дээ. Шахмат гэдэг нь болохоор арабын араб перс үгнөө толдчихж байгаа. Шат оруулаад мод тавих гэсэн юм шүү. Шах гэдэг нь юу гэсэн үг? Ерөнхийдөө шак гэсэн үг л дээ. Гэтэ арабын бол ноён гэсэн үг. Орс дээр бол шахыг шак гэж яваадаг. Шах гэдэг нь арабын нөгөө ноён хаан гэсэн утга. Мат гэдэг нь болохоор персийн үхлийг гэсэн үг. Тэр хаан үхлээ л гэж. Тэр группийн нэрийг бас тэгж өгсөн юм. А группийн тэр фэйсбүүкийн группийн нэр бол үхлээ сэтрүүлэгч гэдэг байгаа. Энэ бас учиртай л да. Ягаад гэхээр одоо чинь нэг хаан төшмөттэйгээ тоглож байгаа чинь домог л доо. Тэгээд эрлэг ном хаан илчээ явуул чааныг аваад ирээ. За. Одоо бурхны оронд отох цаг нь болжээ гэдэг илчээ явуулчих. Гэсэн чинь илч нь тэр хоёрын нөгөө шитэр тоглож байгааг нь харт сууж ягаад хугацааг нь өнгөрүүлсэн гэдэг. Тэр цагаас хойш тоглож дууссан хүмүүс ялангуяа дорн дахынд бол шитэр тоглосон хүний насыг их шиг уурцдаг. За тэгээд ер нь урт наслахыг өрөөдөг. Тэрнээс үүдэлтэй өклесэлтрүүлэгч гэсэн тийм утга гарч иж байгаа шитэр. Бас учир утгатай ахын тийм. Би жоохон байхдаа шатард одоо хармаар санагдахаар хар орон зах руу явдаг байсан байхгүй. Тэгээд хар орон зах дээр очихоор ингээд өвөөнөр суудсан. 1000 төгрөгийн бооцоотой тоглолдог. Тэгээл бас өвөөнөр ирээд тоглоно. А нэг бол зүгээр танихгүй юм ч гэсэн үрж ирээд тоглоно. Тэгэл ингээл тэр хүмүүсийг айгүй их мундаг гэж ярьдаг байсан байхгүй юу. Тэгээд яг энэ хүмүүс дотор айгүй сайн тоглолдог хүмүүс байдаг байсан. Тэгээд яг спортер хичээлдэг мөртлөө бас их сайн тоглолдог хүмүүс ер нь бол мэрсэр байна. Мэрсэр байна. Ялангуяа хөдөөд бол их байдаг. Тэр болгоо нөгөө уралдаан тэмцээнд орж иж чадахгүй, хот төрөөрөө орж иж чадахгүй. Нутагтаа тоглолдог. Тийм ээ сайн тоглолтогчд бол би. Хүн нас дээр гарсан ч гэсэн яадаг ч зөвнөөд нэг жоохон бодлоо. Шатар төгөөсөн бол хэзээ ч юм. Яна одоо ингэ баахан ярьсан нөө эцэгчүүд хүүхдтэй суулгаж сургаж байгаа гэдэг нэрээ тийм байх. Хаана үт юм бэ? Манай клуб бол одоо Багнуур дүүрэгт. Гэт чи тэгэхээр Багнуураас ирж байгаа юм уу? Багнуураас ирлээ. Их гоё гэр бүл дотроо ус ингэж бүгдээрээ шатарчад байх ч юм уу? Шатар тоглолтой, шатарт ингэ дантцсан орхоос цаа. Хэлэн гоё нэг автага хүүнээс эцэг хүүгийн харилцаа. Тэгээ автага хүүн их шатар тоглолт гэж шүү дээ. Ер нь бол одоо тиймэрхүү юм байдгал ахалтаа хасаагүй. Ер нь их гоё. Мэдээж цуглуулгын шатрал үлгөө. Шатар бол мэдээж цуглуулна. 10 гаруй шатар бий. Хүүхдүүд хөтөл бол их бүхий нөм их уншдаг байлаа. Аа өөрөө цаана хөнгөө атлетикийн тамирчин байсан хүн. За тэгэл одоо спортын бүх төрлийн статистик талтай бол их сонирхолтой цуглуулна. 10 жил байхдаа бол бүр тийм
6 ангийн хүүхдээ байхдаа нэр аим өмүүлэд болдоггүй л дээ. Тэгэхээр самбарын их гадна дотны өмүүлхийг багсгаад ангийнхаа банд нарыг өрөөлөөд самбарын альчир бүрэн хийлөөд өмбөг хийж байгаа. Тэгээс салахгүй нөхрөлөөсөн л дээ тэр. Яг ангиар орж ирэхэд үүдэнд хогийн сав байдаг байхгүй. Хогийн сав шийд. Тэгээ 3-ын бүстдээ 2-ын бүстдээ тэр чинь 3 дугаар салааны хойноос ингээд шидэ оруулах бол 3 оноо авдаг. Тэгээд ангид лигтээ тэр чинь ингээд 2 минутын хугацаа тоглоно. Оноо аавна гэдэг ингээд лигтээ өөрсдөө нэг баярын бичиг хийгээд тэмдэгмэндэг өгөөд ийм үүт хийжээ. Бас ангидаа сурууддаг. Зүгээр л Монголын хуруу. Хуруу холбоо гэж байгуулж ийлээ. Сургуулийн хуруу холбоо гэр ирээдүнгийн боддог байлаа. Чансаа тогтоож. Тав зур дуран гэдэг ер нь тийм нэг бичиг цаастай холбоотой статистик энтер гэсэн тиймэрхүү сонисоны юм бол хийжсэн да. Би бол аль спортын статистик шүү дээ. Спортын сэтгүүлчээрээ явал илүү амжилттай төрөх юм шүү. За мэдхгүй байна. Сүлэгжил бол тийм гэдэг байна шүү дээ. Сүлэгжил шүлэг дээр бичээд байгаа шүү дээ. Тийм. Сайн дээр Сингапурт нөгөө нэг сонирхч хэмжээнд л хүүхд тогт оролтож ирсэн. Тэгээ одоо ч хаяагүй тэгээ хаяа нэг ганц нэг юм байна. Дэр нь марцчдээ шүү дээ. Яг хав шигшээ шигтрийн усын аргын шигшээгийн тухайл нэг цөөхөн. Тийм шигшээ гэдэг. Тийм шигшээ гэж шигшмэл тамирчдыг хэлэн шигшээ гэж шилдэг шүүхчдийг хэлэн шигшээ гэж нэг шимтэж үзэх 10 хоногч гэдэг юм уу нэг иймэрхүү зүгээр нэг сонирхчийн төвшөнд л нэг юм биччихсэн. Одоо яг бүрийн ширэн санахгүй. Дөрөв урлаг гэж дөрөв хүн суух юм. Дөрөв чинь нэг хүн суусны зочингийн юм. Би ч одоо спортын сэтгүүлчдийн холбооны гишүүн. Гүрүүд дотроо мэдээгээ тавьчихна. За Монголын шитрэл холбооны Монголчис МН гэдэг сайт байна. Тэрэнд мэдээгээ оруулчихна. Сонинд байсан, сэтгүүлд байсан, телевизэд нэг хальтал байсан да. Одоо 3 дахь номныхоо ажилд орсон байгаа хэрэг тийм. Би 4 дахь нь. А 4. Яа энэс гадна дахиад 2 ном байна гэсэн үг үү тийм. Бодлогын сурхчгүй байна. Миний нэг 1000 бодлого сурхчгийн одоо 3 дахь хэвлэлт рүүгээ орж байна. Нэрлэгийг үл авчихсан юм да. Одоо баярлаа. Тэгээд спортын за тэгээд уран бүтээлийн хүндрэл амжилт хүсье ёо. Баярлаа. За баярлаа. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилтсэн ба. Тэр амжилтсэн. Шатрын тухай би ингэж хөвчлөлтөө инээж ярилцсан гэж бодсонгүй л дээ. Нуулгүй л хэрэг. Шатар тоглож байгаа хүмүүс шатрын спорт өөрөө хүнийг яг уйддаг, суулгадаг. Тэгээд тэнд нам хүмүүстэй жинхэнэ те тэрстэй оюун дотор бол тэгээд тэндтэй тулаан болж идэг. Харахад бол тэстэй нам хүмүүлж идэг. Тэрнгээр төсөөлсөн тэгсэн их гоё сонирхолтой ярьдаг. Тэгээд их олон талын их мэдлэг сайтай юм. Хөгжилтэй юм залуу хүн өрсөнд отоход бас баярлалаа. Би харин алхан жаргалыг энэ зочнороо дамжуулаад их гоё хорхоогоо дарчлаа гэж бодож байна. Яг л тэр спортын мэдээнд ингээд сайхан шатрын түүх тийм ээ энэ сонирхолтой ертөнцийн тухай яриад цох боломж алдахгүй. Одоо уран дулаан болж байна. Нөгөө л өвөөнөр гадаа гараа шатраа тоглож сууж байгаа. Арай өөр нүдээр харах боломжийг олгосон. Манай Жапоч харин их тийм судалгаа сайтай юм шүү. Яриндээс зүгээр сонсч байсан чинь тэр харуун зах тэр би яг жоохон багтаа тэгж яадаг гэсэн. Тэгээ хүн нэг юм аа одоо их сайн чадаад чаддаг зүйлийнхээ талаар их сайн мэддэг байх чих гоё гэдэг юм байна. Одоо чаддаг юмдаа хүмүүс чимээр улайрахаараа тэрнээс өөр юм одоо бодгоо өлчдөг штеп заримдаа тэ. Тэг. Тэгсэн чинь нэг хөндөний өргөлтөөр одоо хичээлдэг нэг залуугаас найз охин чи Валентин өдрөөр 2 сар 14-нд юу хийх вэ гэсэн чинь хөл хийн дээ гэсэн. Яг л нэг чиг л асуу. Хөл хийх гэдэг. Ой ямар юмдмар юм бэ? Азнаад бид манай тэрүүн нөө Батчимгийн ярьсан шүү дээ. Манай их мастер Батчимыг өглөө усаал ингээ гүйж ирсэн гэж байгаа. Тэгсэн чинь манай цуг явсан Монголын басны зарим өөр спортын салбар хүмүүс мэдгэвгүй л дээ. Энэ одоо яаж байгаа юм бол юуны тамирчин билээ гэж шатрын тамирчин гэдэг. Тэгээ шатрын хүн одоо гүйхээ гэж харагддаг. Тэ мэдээж хэрэг ирэх чинь одоо тэр олон цаг оюу ухаанаа ажилуулж ингээд хүч энерги зарцуулах юм бол тэ өглөөд бас гүйж өөрийгөө сэргээж тэ ингээд. Тэгэхээр спорт гэдэг нь олон талаас нь бас ойлгож болох, тал бүрээс нь ойлгож болох юм л гайхамшигтай салбар л да. Одоо харин 3 дахь зочин бол миний зочин байгаа. Тэгээд би кино урлагийн салбраас залуу найруулагчийг бас киноныхоо зохиолыг өөрөө бичдэг юм залуу урлагчийг үрсэн юм л да. Батцэр гэж залууг тун удахгүй кино театруудаар 2 дахь уран бүтээл нь одоо нээлттэй их гэж чинь хамгийн сайхан гэдэг нэртэй. Тэгээд Батцэр өөрөө яг жинхэнэ өөрийн хөсөл мөрөөдлийн төлөө одоо яг бор зүрхээр явж байгаа юм л залуу. Маш том мөрөөдөл байдаг гэж би бодож байна. Тэр мөрөөдлийг хуваалцъя. Маш олон залуучуудад тэр нас их гоё ирч хүч болоосэй гэж бодож байна. Ингээд Очир Филмс студийн найруулагч Батцэргийг тайцнаа урья.
байна уу? Сайн байна уу? За тэгээд бацэргийг суудсан дээр нь бүгдээрээ очиж урилга гардуулсан тэр бичлэгийг үзчихье. За тэгээд. Тэгээд эргээд шууд яриндаа оръё. Киногоо хийгээл тэгээл одоо киноны ажил ерөнхийдөө бол дуусч байна. Тэгээд пост продакшн гэдэг нь эвлүүлэг, компьютер зураг авалт эвлүүлгийн ажил тусцаа одоо компьютер график чи мэдлэл тэгэл тэр өрөнд нөө маа хөгжим бас ингээл хийгдэл ер нь дуусах төгчөл гэж энэ да. За тэгэхээр Очир Филмсийн Бацэргийгоо зориод ирсний учир нь гэх юм бол дөрөв өрлөг нэвтрүүлэгт хөтлөгч Арим Бэрлэн чинь болж өөр байчи. Тэгээ бүгдээрээ залуу уран бүтээлчийн жаргал зовлон гэдэг шиг тийм ээ. Тэгэхээр энэ сайхан амьдралын тухай ярилцсан шинэхэн уран бүтээлийг бүтээлээс нь үүдээд энэ сайхан кино ертөнцийн тухай ч юм уу залуу хүнд байдаг тэр хүсэл мөрөөдлийн тухай их гээ сайхан яриа өргөлтэй гэж бодож вэрж байгаа маа ингээд урилгаар хатаж чадна уу. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгт намайг тоож цочноор урж байгаа. Тэгээд та нэвтрүүлгийн хамт олон баярлалаа. Тэгээд студиуд бас тий. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр мэдээж зочин маань бол 6 цагийн студиуд надаас гадна 3 хөтлөгчтэй маань хамтраад бид хангалттай сайхан яриа өрнүүлнэ. Харин энд нэгэнт зориод ирснийх хамтран ажиллаж байгаа залуу уран бүтээлчтэй танилцъя. За миний хувьд одоо зөриг ахтаа бол олон жил одоо хамтарч ажиллаж байгаа ахトゥугийн холбоотой тий ингээд цуг юм хийж явж байгаа. Тэгээ ягаад гэхээр бас одоо битөрийн багш бол нэг хүн байдаг. Химэдгийн их чаргал гэж нэрлэгч хүн байсан. Тэгээд одоо бол бурхан болсон. Тэгээ бас энэ багш шавийн одоо нөө холбоо тий тэгээ одоо дээд үеийнхний холбоо гэдэг энэ холбоор одоо бүгдэл одоо солон жил зэрэг ахтаа цуг юм хийж энэ. Би Бацэргийн найруулагчтайгаа одоо хоёр дахь кинон дээр нь хамтарч ажиллаж байна. Урд нь шин дунд яраа гэдэг кинон дээр нь хөгжмийн бичсэн. Одоо энэ хамгийн сайхан гэдэг киноны бас хөгжмийг нь бичиж байна. За тэгээд би намайг Айса гэдэг. Тэгээд би өөрөө бас энэ хипхоп химнэл бүтээтийн хийдэг. Тэгээд энэ кино маань одоо бас залуусын те одоо хипхоп хөгжим яаж хийдэг энэ талаар гарах учраас энэ кинонд намайг хамтраад ажиллаач гэсэн саналд тавиад бид хоёр хамтраад ажиллаж байгаа энэ кинонд. Зэрэг хамгийн сайхан нь гэж яг юу хэлсэн болоо надад киноны чинь нэр их хамгийн дөрөнд их гоё сэтгэлд ойр нэг л гоё санагдсан. Анзаар гэж сүүлийн үед одоо эмзэглэл төрүүлж байгаа нэг асуудал бол гэр бүлийн салалт нэг тийш нь зэгцлэх асуудлууд нэг юм болов гэж дотроо бас ингээл хараал явдаг л да. Залуучууд манд бие биенээ таньж мэдээгүй байж хэж шууд суудаг, өрөөхтө болол салдаг гэдэг юм. Ер нь гэр бүлийн үнц нэг гэж юм нийгэмд аюу өгүүлэгдэж байна. Тэгээд энэний эсрэг бас зүгээр өөрийнхөө л зүгээр бодлоор бас нэг гоё залуучууд хайр ямар гоё үнэтэй юм бэ? Хамтын амьдрал ямар гоё үнэтэй юм бэ? Ер нь хамгийн сайхан юу юм бэ гэхээр хайртай хүмүүс тэгэл хамт амьдрах хамгийн сайхан зүгээр л хамт амьдрах гэдгийг л үзүүлээ гэж бодсон. Яг тэгэхээр манай залуучууд ингэдэг. За би одоо ингэж гадагшаа явна. Тэнд очиж машины мөнгө, байрны мөнгө, гар алах болчтой. Энэ хооронд имэн хөөд өгдөг. Өвөө нь очиод өгдөг. Тэгээ эргээд орж ирчээд би энэ хайртай хүмүүстэй хамт зүгээр л цаг хугацаа өнгөрөхгүй явдаг. Тэрхэн шат. Манай кинон дэр ер нь гэр бүлийн үндсэн. Заавалчуд дэр хайр сэтгэл биш. Аав ээж эмээ өвөө гэл тэр улсуудтай хамт байх нь ер нь хамгийн сайхан элэг бүтэн ингээд хамт амьдрах хамгийн сайхан гэсэн ийм санааг төвшүүлээ гэж бодож энэ кино хийсэн. Аа киноны онцлог гэдэг юм бол яг хаа залуучууд бас нэг мэдэх байх оппозит гэж хамтлаг юм. Залуучууд тус тусдаа уран бүтээлээ хийж явж хаад яг манай кино нэгдэж тоглосон. Дээрээс нэмээд бас нилээдгүй бас үзэгчдийн мэддэг болсон. Орхитос гэдэг кинонд дэр тоглосон. Орхон туул гэж үжигч охин. Одоо Томас айха охин болсон маа кинонд дэр бас дурлалт бүсгүйгийн дүр бүтээгээд тий. Ингээд тоглож байгаа. Тэгээ үйл явдлын хувьд бол нэлийн хурц. Яг хайрын кино хэл нэг дондон гал нэг юм төгөл дүр яваал. Гал нэг юм биш. Тийм үү. Тэгээд яг зөв миний хувьд бол ингээд кино урлагт орсон нь бол нэлийн шин хүн л тий. Одоо бүгд тий. Одоо хоёр дахь кино маань гэсэн үг. Тэгээд энэ тэгээд ер нь бол зүгээр тэр утгаараа зүгээр бас нэг дотроо баримтлж явдаг
цаатай дүрм хэм зарчим хэмэл тэр цаг 30 минутын киноны 3 цагийн киноны үзэгч тэнд 1 минут секунд ч гэсэн ойтрах усгүй гэсэн юм зарчим байдаг. Тэгэхээр ер нь маань киноны ритмлэг хөгжимлэг а тэгээд дээр нь хайр сэтгэл гэдэг янз бүрийн орооцлолтой. Тэгээд дээр нь нэг инээдэм а хэрвээ маа шүн дүнд яраг үзсэн үзэгч а санджаа бол маа шүн дүнд яраг чи инээдмийг айц гэсэн төрөлтэй хэлсэн. А энэ дээр болохоор драма, тэгээд комеди, тэгээд магадгүй трагеди гэсэн юм гурван төрлийг бас хайлж хийсэн нэрмлээ. Онцлог болох болов уу? Трейлерээс нь бас багсаа зүйлс харагдах болов уу? Гэр бүлийн салт гэдэг чухал сэдвийг хүндэж байна л та. Таны бодлоор гэр бүлийн салтын гол шалтгаан нь юу вэ? Бүх юм дэлхийд аяр аюу easy гэж л яриад байна л та. Амар хэлбраар юм хардаг болж. Тэгээд нөгөө юу гэмдэ Япончууд ихэд үсчин хийхийн тулд магадгүй 10 жил дадлага хийж яг жинхэнэ бие дааж үссээс сурдаг гэдэг ч юм ийм ясны хөдөлмөрийг ингэж өөртөө суулгаж шингээж би тэр ажлыг эзэн гэж ингэж болж ингэж явдаг юм байл та. Юу нь бол шин Японд гэхэд. Тэгэхэд манад гингүүд залуучууд энэний яг эсэргээр юм яаж хийх вэ? Салбарлагаар очиж болж тээ. Тэр нь гэр бүл гэдэг зүйлээ хатаг учрыг сайн ойлгоогүй байж суучдаг тий. Тэгэл салд үсдэг л гэж. Цэрэг үед бас шүн дүндийн арай гэдэг кино өөрөө сая дурддаг л та би бас хэлээ гэж бодчихсэн. Нэг аим шиг инээдэм гэсэн хоёр эсрэг тесрэг хувилыг нэг кинонд нэг уран бүтээл багтаах гэдэг өөрөө бас киноны зохиолыг бичдэг. Хамгийн сайхан гэдэг нь хоёр дахь кино уучсан зохиолыг өөрөө бичиж байгаа. Тэгээд өөрөө найруулна гэдэг. Тэгээд би урилгаа өгөх гээд очиход өөрөө зохиолоо бичсэн амар гэдэг тухай ярьсан да тийм ээ. Нөгөө гомтгой мөртлөө голомтгой гэж сайхан үг гэдэг тийм ээ. Тэгээд ингээд ер нь өөрөө зохиол аягах голдог. Би өөр залуучууд тунд яг ажилтдаг, амьдэрдэг, үг хэллэг, тий? Диалог, 80 оны диалог тэр кинон дээр яваад иж болохгүй шүү дээ, тий? Тэгэхээр одоо үеийн хүүхдүүд яаж ярьж байна, яаж ойлголцож байна, яаж амьдэрж байна? Энийг тусах хэрэгтэй болсон учраас залуучуудын сэдвүүтэй кино учраас би өөрөө бичсэн арай жоохон амар төхөн болов гэж бодоод, да ялангуяа хөгжимтэй, бүжигтэй ийм үг хийхэд бол зөвхөн бичгэд л надад арай илүү төхөн байт юм. Батэрыг би анх сая орж ирэхэд нь бараг л таньсангүй. Хідэн хэл хаяа вэ? Ийм юм асуух байсан юм уу гэж. Хувийн асуудал шүү дээ. За яг тийм. Гэтэ энэ тэмцэн шүү дээ. Тийм. Best Dance Crew гэдэг нэвтрүүлгийг бүтэн 6 сарын турш продюсер Нарантуу Агч те найруулагч Чингүү ингээл бүгнөр ингээл хамтраал хийгээл явж байна. Тэгээд тэр нэвтрүүлгийн гол яг зорилго нь гэх юм бол хөдөлгөөний дутагдлын эсрэг, таргалтын эсрэг гэл ийм амар юм хийжсэн мөртлөө сая энэ үйл энэ чинь ингээл цохол бичиж байгаа жин дээр очиж зогсон чи 110 кг татчихсан. 110 аа. За. Тэгээд яг нь урд нь болохоор таргалах, турах гэдэг юм бол зөвхөн эмэгтэйчүүдийн асуудал. Тэр бол зөвхөн хүүхнүүд фитнест явбал хүүхнүүд ингээл ирчүүд өсөн ер нь жимийн яриад ер нь яадгийн ухааны бодтол байсан л та жоохон бүдүүн томил хүн юм чи бич. Яг хүн 110 кг болоод ирэхээр л утлаа өмсөхтэй айгүйх юм бодно. 100 м ахлахын оронд 3 4 амар нороны диск суулттай гэдэг юм чинь. Хүн энэ яг эмгэнэл болж юм л. Тэгээд насаа бодгонд хүн өөрөөсөө ичдэг юм билээ. Би дөнгөж 34 5 настай байж байгаа. Одоо би 100 м газар ахлахж чадахгүй. Энэ чинь одоо эмгэнэл шүү дээ. Яманыг найз зүйл боксын секцийн багш. Одоо Red Bull клубын дасгалжуулагч. Бас мондогдаа маа найз мөхч байгаа л гээд. Тэрэн дээр очихгүйсэн л да. Тэгээд 3 сарын дотор би 36 кг ажиж чадсан. Гурван сарын дотор боксер хичээл юм уу? Ер нь бол тийм. Энийг одоо төвчээр гэж нэрлэх үү? Юу гэж нэрлэх үү? Яг ямар тэглэн барьсан бэ? Идэж уух хөлөөсөн үү? Яах вэ? Тэгэл идэж уух хөлөөс би ч өөр юм ямар фитнес юм багшч биш. Ямар имчч биш. Тэгэл өөр өөртөө жоор цохоовол гүндлаа надад зааж өгсөн шүү дээ. Улсын хөрлөнг шүү. Тийм. Энэ яа зааж өгсөн гэсэн. Синийгэр би нэг төвтрөл үзчихсэн юм аа их дурсан байсан тийм тэгсэн чинь ийм ийм юм хэрэглэний асуулт тэгэл би чи ер нь ийм болчихсон шүү дээ яриаг нь сонсоод тэгэл ер нь энийг хэрэгжүүлэх болох юм шиг байна. Тэгэл ер нь бол эд бэлтгэлтэй яг форумтай яг эд ийм бэлтгэлтэй үед бол би бол нэг бэлтгэлээр нэг 3 хил бол хасч л хэрэгтэй. Нэг бэлтгэл дээр. Гурав. Начаста хүүхнүүдийн хувьд та туйлд нүрсэн мөрөдлөө. Тэгээ ер нь бол энэ бол гэхдээ ингээд одоо ингээ яриа сууж байхад айгүй амархан хэлбэр юм шиг хөртлөө. Энэ бол миний хувьд бол бүр миний амьдралын бас айгүй хүнд өдрүүд байсан. Гэхдээ тэгээд ард нь гарсан одоо би 69 кг юм харахад тарих толгой ажиллах сэрэг
ийш тийшээ гүйж явах. Одоо сая өнгөрсөн кинон дээр чинь би бол хэдэн сайхан туслах залуучууд байдаг. Тэднийг зааад би босчж орлоо ордог. Тэгээ очиж сандал дээрээ суудаг тийм эс. Энэ кино натур дээр бол би бараг л туслах юм хаа. Өөрөө гүйгээл ингээл ер нь хүн хөдөлгөөм бол илүүдгүүл юм л. Тэгэл хөдөлж л байх хэрэгтэй юм шиг үлээ. Уулцсан хүн бол сайн уу? Сайн. Сахарт болсон. Өөхөө. Чин нэрвэлж байгаа чи зүгээр. Өө гайгүй. Би ч зүгээр үү. Чи ямар амар болчих вэ? Үднээс гарчихжээ. Ингээд бүр яваад. Тэгээ Facebook-ээр амгуул найзууд хөдөө гадаанаас ингээд гадах гадна татнаадаг найзууд тэ. Нэг ажлын моментийн ганц зураг тавьчихсан. Чүү нөгөө зургач баг сүрээ тусчихжээ. Ингээд айгүй ер нь айгүй хүн тэгэл уулзах болгонд энэ сэдвэр ярина. Нөгөө гэл суулзаад ажлын яриа гарах орон ч баах юм асуу шалгаад. Тэгэж мэдлэх одоо айгүй тэрттэй байдгийн билээ. Би тэгж мэдэрсэн. Ингээд өөр удаан уулзаагүй тэр хүнтэй чи ярих зөндөө юм байгаа наастайга уулзахаар л мэдээж 3 4 жил уулзаагүй тэр хүн чинь таргалсан юм уу туржилт харна шүү дээ. Тэгэхэд ингээд анхны мэдлж байгаа нь баг хээ чи минь ямар их турчаа байна. Нэг бол яасан муухай таргалчаа вэ гэж мэдлчих гээд баг нэг ийм болчих. Тэгээ яхаа эрчүүд гайгүй багчаа. Ялангуяа эмэгтэйчүүд энийг их энзгэр бас хүлээж авдаг юм шиг үлээ. Тийм үү? Болцгоё хүмүүсээ. Өрэлг гарахч. Тэр энэ үндэсний олон нийтийн телевизтэй бас үнэхээр холбоотой. Тэр бүжгийн тэр их том шоуны ард гарснаас гадна амьдралын амт гэж шоун дээр ажиллаж байсан. Бас тэр үндэсний шилдэг ярилт төлөө тийм ээ хэд хэдэн шоуны найруулагчаар ингээд ажилласан юм байна л да. Тэгээ энэ бүхэн юг харуулж байна вэ гэхээр шинийг хийх гээл ямар ч гэсэн ингээд телевизч тэр дэлгэцийн урлагч тэр аль аль руу ингээд зүтгэл явж байгаа тийм залуу хийж бүтээх хүсэл төмөлтэй тийм л хүн гэж би бол хараад байгаа юм л да. Тэгээ тэрийг бас үзэгч залуучууд маань мэдрээд тэндээс бас нэг тийм ээ ихгүй урам аваасаа хөтлөгдөөсөө хөвлөгдөөсөө л гэж бодод байгаа юм л да. Мэдээж уран бүтээлч хүмүүс болох нь л мөрөөдөл бол сайхан юм хийж хийсэн. Нэг гоё өнцөг болж хараад тэрийг бас хүмүүс төрөж хийсэн л гэсэн л үүдэг тийм. Залуучуудтай хамтарч ажиллах маш их дуртай. Манай залуучууд ингээд бүх юм үе үеэрээ л үүдэг. Бид нэр ингээд залуучуудаа харан шүүмжлэх юмнууд аягүй их өгдөг. Тэ? Ойлгохгүй ч юм уу энэ салбансан юмч гэдэг юм уу далтсан юмч гэдэг юм. Тэг яг гүнд нь ороод ойлгонгууд мана залуучуудад айгүй гоё мөрөөдөлтэй байдаг шүү дээ. Айгүй гоё нөхрөлдөг. Би нэг хэдлээ бүр хөхөөс боцохгүй. Бүр тийм тэгж нөхрөлдөг. Тэгж биенээ өмнөч байж чаддаг, хайрладаг тий. Багаараа гоё ажилтдаг. Тэр залуучуудаа ер нь хаач явсан юм гоё өмөрдөг. Миний хувьд бол тэр утгаараа миний арч бол байранд байдаг шүү дээ таахгүй. Тэгээ бүх хөлтэй ингээл залуучууд угсаа миний найзууд ч гэсэн ажил байна л. Түрүүн сурвалжлагын нэрсэн шүү дээ. Игчралгшин шавэ гэдэг. Игчралгшин бол олон шавнер биш үү манай телевизэд ажиллаж байгаа тийм ээ. Дээд үеийн одоо бидний дээд үеийн ахнар байна. За бидний үеийн залуучууд байна. Тэг биднээс доошооч үеийн одоо шавнер бий. Тэгээд бас би бас игчралгшиг амьсрүнд нь бас нэг уулзчих тийм үе тохиож байсан л да. Тэг яг тиймэрхүү зүйл бид дөрөв зочныгоо орж ирээд хэлэхлэр нь бодлоо. Цаг 30 минут тэнд суугаал ерөөсөө хүн уудахгүйгээр гарах хэрэгтэй гэсэн зарчмыг баримтлдаг гэхдээ яг тэр багшийн тэр нэг тийм сайхан зан чанар өөрчлөний суусан юм шиг харагдчихэж байна. Миний мөрөөдлөөс юм. Зэрэгтэл дунд нэг сандал хоос үлдээгээд тэрэн дээр би цагаан сарнаар цагаан сагстай цагаан сарнаар би тэрийг ерөөсөө тайлбарлахгүй тэр сарнааны тухай хинт ч ярихгүй. Гэтэ би гол судал биш нэлийн захын судал нэг тийм судалцсан. Ингигээд анхныхаа кинонгөр би яг төлөвлөж исэн. Аа тэгээд анхны юм болгоно гэдэг аюул их цочроотой байдаг. Тэгэл яг тэрийг бол хийж чадав гэхдээ би хоёр дахь киноны хамгаалтан дээр нэг би. Миний багшийн яг өнгөрөхдөө хэлсэн үг гэдэг юм лээ. Тэгээд өнгөрөхдөө зүгээр ганц л үг хэлсэн. Тэр хоёрдугаар курсын тэрний дипломын ажлын тэрийг тэгчээрээ их нэртэй би чамд таартай байсан шүү гэдэг өнгөрсөн баг. Тэгэхээр тэр хүн зүгээр л судсаар нь багш гисэн тэр их юм нанд чанар бүр ингэдэг нэвт ингэдэг гүйж байсан тийм л хүн гээд тэр хүний шав болоод тэгэл одоо нь л хоол хоол үзэл явж байна тий. Энэ бол бүр миний хувьд бол одоо ингэ аюул их юм байна. Тэгэхээр Бацэргөө би жишээлбэл сүүлийн үед гарч байгаа Монгол кинонуудыг нуулгүй хэлэхэд нэг зорч очоод үзтгүү маа. Ягаад ч юм Монгол кинонууд за сүүлийн кинонууд гэсэн тийм ойлголт ингээл бүхшаал яваад байна л та. Магдгүй нэг төлөөлөл болгоод үзсэн ганц хоёр кино тэгэл бусдаа бусдыгаа дүгнэх тийм шалтгаан болчиход тэгээд байгаа юм уу? Нэг л ингээд санаанд хүрэхгүй сэтгэл дундуур гардаг учраас
одоо би жишээл Холливуд ямар нэгэн киноны нээлт болоход очиж үзэж байгаа юм нэ. Монгол кино нээлттэй ихэр үзэхгүй хизээ ойн тэрийг ямар нэгэн сайт интерес ч юм уу олоод үзчихэд. За зөв үзэгүнч болж ийм л байсан юм байна гэсэн. Тийм л дүгэлт тээдэг. Төрөө жил ах кино гэвэл Монгол кино гэж их хайл руу орж байгаа юм би. Миний хувьд бол тэгэхээр миний хувьд бол одоо Монгол кино бол ийм Монгол кино ингүүлийн юм болно. Тэгвэл тийм болчихно гэж дүгнэлт хийх бол би болоог байна уу? Яг ихний хэлж байгаа. Хоёрдугаар зүгээр сайн моогийн асуудал бол зөндөл байдаг л Монголын кино өмтөлч. Тэр 90 оноос өмнөх кино хийжсэн уран бүтээлч ер нь одоо бүгд байхгүй шүү дээ. За миний аав байж магадгүй. Миний аав бол Орхот гээд Монголын киноны орон дахь хүн байдаг. Мантхай Чингис хаан гэж хоёр том киноны гол дүрэн бүх хувц хэрэглийг хийсэн хүн байдаг. За тэгээд яг тэнд миний аавын үеч юм ингээд ажиллаж ирсэн бүх асуудал ер нь л хинхэн л ер нь яваа. Одоо тэгээд байгаас тоотой ихтгэл болсод байна. Тэгэхээр үзээрэй гэж зөвлөх үү? Ерөөс үзээрэй л гэж зөвлөнө. Яагаад гэж яагаад гэвэл манай Монгол кино үзэгчд маань үзэж байж тэ үзэгчд маань үзэж байж тэр кино хөгжин. Одоо мантхай хат ингээд тэгвэл манай 6000 акт туугаал орж ирж байсан би багта гарч ирсэн. Эргээгээд адуучин залуутай. Хоёрлах нь хоёр залуу мөн. Тэгж орж ирж байгаа гарч ирсэн. Тэр актыг хаанаас судлах? Улс сум багаараа яриа шийдээд акт ингээд туугаал орж ирсэн. Хэд одоо хуваараа ингээд кино хийж байгаа залуучууд гэлт юм. Яг энэ бол нөгөө уран бүтээлчин жаргалууд зовлон бас байна шүү дээ, тийм. Тэгэхээр одоогийн залуучууд өөрсдөө гүүгээд мөнгөө босгож байна. Кино өөрөө дээр нэмээд аюулгүй зардал өндөрт орлоо. Доор ажил 70 сая хэсэглэл. Одоо баг 70 сая хэрэгдэх гэнэ байхгүй. Доор ажил 100 сая хэсэглэл. За тэгээд яриад жишээлбэл 6 жил явж ийж хөрөнгө олсон гэж ярьж байгаа тийм ээ. Тийм. 6 жил явж ийж анхныхаа киноны төсвийг хөрөнгөг гэдэг юм олж авсан тийм ээ. Магадгүй бид нар бол кино үзэхдээ иний цаана уран бүтээлчтэй ажиллаж байгаа. Ажиллахтаа ингэж ажиллаж байгаа гэдэг чаргал зовлонгийн мэддэг болохоор арай өөрөөр хүлээж авдаг. А ингийн үзэгчд болохоор нөгөө Холливуудын кинотойгоо яг зөөрлөөд нэг төвшин тавьдаг. Кино урлаг магадгүй хөгжөөд чинь 10 жил болсон. Тэр ертөндөө Монголынхоо тэр кино урлагийг яг ингээд тавиад хахаар энд нэг тийм ялгаа гараад. Гэтэ энэ дэр бас нэг юм уучлаар хэлээ. Бидний зовлон үзэгчдэд пяд хамаа авахгүй шүү дээ. Уг нь бол тийм. Бид нэр даарч хөрж тэр зургийг авсан уу? Сталаг юу бас тэр хамаа авахгүй үзэгчд гоё юм үзэх хэрэгтэй. Кино хийх зарим нэг хүмүүс ягаад тийм амархан гэж бодоод байдаг юм бэ? Би ийм юм яриа зөндөө сонсчихсан. Найз нэг кино хийх гэж байгаа. Яг одоо ингээд кино театруудаар кино хийхдээ алаад шүү дээ. Мөнгө олоод байна. Хэдүүлэл хэлээ кино хийчихэж гэдэг юм уу? Эсвэл юу гэдэг? А би нэг кино хийх гэж байгаа. Гайл. Тийм амарх юм уу? Харин тэгж байгаа шатдаг байхгүй. Харин тийм. Тэгэхээр зүгээр хамгийн эмгэнэлттэй одоо юу гэдэг юм бүр ингээд мөнгө бодож кино хийсэн уусууд хөвчлөн очиод ийм шиг санагцаа. Ер нь ингээл тий. За ер нь тэрийг тоглуулаад тий. Тэрүүгээр зураг авахлаа, тэрүүгээр монтажлуулаад тэгэл аюу орд тох цаана. Хортлоорт. Тэгээд тэрэн дээр дотоод улмыг ажиллаа л ерөөсөө ингээл тэр нь ер нь норчдаг. Одоо юу гэдгийг кино бол ер нь огтол цэвэр сонгуул гэсэн үг шүү дээ. Сэтгэлээ тавьж халуун зүрхээрээ хийж ийж үзэгчдэд хүрэхгүй бол халуун зүрхээрээ хийгээгүй ингээд зүгээр л ингээд юу гэдгийг мөнгөө бодоод инерцээр явцсан уран бүтээлүүд ихтэй ер нь очдаг. Яг ингээд кино гэж ярихаар миний хувьд бол бас нэг тийм шин юм биш юм шүү хамаа. Яагаад тэгэхээр 3 дугаар ангиас 2 дугаар ангиас эхлээл нөгөө мандаг том том кинонуудын натуур төрж очивол тий дамжаагаа хүн ган төргээ залуу гэдэг тэр нь миний аав шиг тэгэл дамжаагаач очингууд л очиж морин дээрээ дүүрж авалт авах гэж байна тий тэгэл ингээл айл уучин сүхвийг ах маань аль зөрг нааш хүүгээ санаад чи нааш өөр төр айл үүртлээд унт чин цээ төмөр ах маань нашарч гэл өөртнөр орох баг ах чин тий тэгэл явдг ус тэгэл яг одоо монголын киноны одоо бурхам одоо юу гэдэг нь дотор сэсгэлж хайрлаж явдаг найруулагч Балжин Нямгуун яг тэр команд тэгвэл бүгд чив чимээг хүмүүс зүрхний цохилтын сонсогдохоор тийм чимээг орчин тэр Монгол киноны ихтгэлийн том павильон чинь би нэлээд жоох хөөхт ингээл хараал тэг хажууд ингээл байжсэн тэгэхээр нөгөө нэг камер жүжигчд одоо юу гэдэг тэр юм бол бас л нэг бас шинэ бол миний амьдрал бол шинэ биш а гэхдээ өөрөө хийгээл ингээл яасан бол төрөжлээс жаал гэсэн үг л дээ. Тэгтээ манай залуу уран киноны уран бүтээлч ингээд кино бүтээгээд үзэгчтэй хэлэх юм аялаад тий. Ингээд үзэгчтэй бослонч төхөмжинд хүмүүжлэл явьж байгаа шүү дээ. Нийгмийн ингээд гоё
болохгүй юм харуулаад ингээд явж байгаа гэдэг бол маа кино ур бүтээлчд бол мундаг мундаг гэж хэлнэ. Ийм одоо бодол сэтгэвтэй хүний те оюун бодол зүрх сэтгэлээс нь гашин тэрэл зохиол кино болоод хамгийн сайхан гэсэн нэртэйгэр томдохгүй бид нарт ирэх гэж байна. Тэгээ харахад үлдлээ, үзэхэд үлдлээ. Тэгээ хамгийн үнний шалгуур бол үзэгчд л байна. Үзэгчд л. Яг залуу хүний хувьд гэл зүгээр хин нэг нь Аз руу гарчаасаа киногоороо. Энэ боломж нь бүр 100% байна. Яа тэгэхээр Ингийн нулимс гэдэг кино хийсэн найруулагч Оскарын тайзан дээр зогсож байсан шүү дээ. Сая тэр Бямба гэдэг ах бусааны кино наадмаас шилдэг найруулагчийг авлаа шүү дээ. Манай Монголын киночдод бүр асар том боломж байгаа. Тэр ингичээсээ л гэж ер нь дотроо зүгээр мөрөөдөж явдаг. Зүрхтэй байлаа. Аха, баярлалаа. За миний урьсан зочин Батцэрэг байла л да. Тэгээд Монголын киног хөгжүүлэхийг, Монголын киног мэрэгчлийн байлгахын төлөө ингэ зорж байгаа. Ийм л нэг залуу уран бүтээлч. Тэгээд би залуучуудаа өмөрнөө. Тиймдээч би энэ залуучуудтай хамт гар нэлж ажилладаг. Ингээл ингэ л ярих жишээтэй. Ер нь тэгээд энэ Батцэргийн энэ үзэл бодлыг би бас илүү түгээх хүссэн. Яг л энэ Монголын киноны салбарт ийм л залуучууд бас байдаг юм байна гэдгийг үзэгчдээ бас мэдээсээ танаасаа гэж бодож урьсан. Гоё үсэл мөрөлдөв юм байна тийм ээ. Манай Монголын кино орлог хаазад тэгээд цаашдаа одоо дэлхийд гараад ирээсэ гэсэн үсэл мөрөлд. Магадгүй хурж болно шүү дээ тийм ээ. Одоо ингээд бүхэл одоо технологийн бүгд хөгжсөн байгаа. Монгол хүний одоо сэтгэх чадвар, ухаан ямар үлээ тийм ээ. Энэ бүгдийг сайхан хөгжүүлээд явал энэ мөрөлд утахгүй мэлх болол гэж бодож байна. Хоч Монгол кино нэгтгэл гэж байхад бол үнэхээр улсаас энэ кино уран бүтээлчдийг харж үздэг байсан. Одоо бол яг энэ орчин цагийн кино бүтээгч залуучууд бол дандаа ёстой чихэн төрөө өөрөө хэлсэн тийм бор зүрхээрээ зүтгэж аваа. Ийм л залуучуудын төлөөллий. Бас манай нэвтрүүлэгт орж өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй илэрхийллээ. Бас гэр бүл салтын талаар их сайхан санааг төвшүүлээ тийм өөрийнхөө санаа зовж явдаг зүйлээ хатлаар ярьлаа л да. Яагаад өнөөдөр ингээд их гэр бүл салт өндөр байна вэ гэдэг. Заримдаа миний бодлоор бол хитрхээ ингээд ишт би бинийгаа таниагүй байж гэр бүл болчихсон одоо асуудлаас болоод гэр бүлийн салт их байдгийн болоо гэж бодож харагдчихсан. Тэгээ сая бас зочин байна. Санал нэгтэй байх шиг байна. Тэгэхээр одоо дараагийн зочин өөр хэлж болж байгаа шиг байна. А өнөөдөр би улсын хийж байгаа ажлыг бас нэг өнцгөөс нь өнгийгээд харъя гэж утсан. Яа тэгэхээр тун удахгүй 5 сарын 15 буюу 3 хоногийн дараа дэлхийн гэр бүлийн өдөр гэж бол тийм байх. Яг л энэ өдөрт зориулаад Баянгол дүүргийнхэн нийгмийн халамжийн хэлцээн хамтраад аз жаргалтай гэр бүл гэдэг нэг төсөл зохиосон байна л да. Тэгээд тэр төсөлд нь хамрагдсан дөрвөн өнчин хүүгийн амьдрал түүхийг бас бидэнд илгээсэн. Тэгээд би урилга бариад атсан. Ингээд нэвтрүүлгийнхаа хамирт Даш тулам түүний дүүнрэг урьж байна. За. Сайн байна уу? Сайн явж ирв үү? Тэмэрл. Сайн байна. Заасан гараа мэдүү. Хоёр төсөгийн ирсэн уган дөрүүлээлтэй энэ дөрөв маань. Тэгээд том ахтай. Ах нь өнөөдөр цэргийн зарлын ирээд яалтчгүй нэвтрүүлэхэд ирэх боломжгүй болчиход байна л та. Тэгээд хэдүүлээ ямар ч гэсэн миний хийсэн сурвалжлагыг хамтдаа үзээд эргээд ярилцханд орцгоё. Ингээд хүмүүстэй ингээд харуулъя. За. За тэгэхээр нэвтрүүлгийн маань урилга эзэдтэй очиорой. Тэгэхээр үзэгч та бүхэн дөнгөж сая одоо ахトゥ дөрөв хамттай амьдрах нэгэн аз жаргалтай үчийн гэрчин болсон. Ингээд би одоо гэрийн эзэн очир сөх танд нэвтрүүлгийнхаа урилгыг гөр ирлээ. Баярлалаа. За, урилга хүлээж авсан баярлалаа. За. Тэгэд ямар ч үсэн энэ урилгыг бид дөрөвт өгж байгаад маш их баярлж байна. Манай үзэгчтэй бас ирж илүү олон зүйлийн тухай ярилцах байх гэж бодож байна. За, танд маш их баярлж байна. Гурван дүгэ заавал аваад очиорой. За. За, гэр шинэ гэрийнх нь юу таалагд вэ? Зурагт. Зурагт уу? За,
За, чиний зурагт нь таалагдсан уу? Одоохондоо компьютер үзэг байгаа тий. Та хоёр өөрийнхөө нэрийг хэлээч. Ялгахгүй байх би та хоёрыг. Суурчаа суурч. Суурч юм? Суурцэн. Чи аль нь юм бэ? Суурч. А за за за. За, ямар ч юм гоё гэртээ басна маш их баяртай. Тэгээд энэ гэрийг ингээд ийм гоё гэртээ болгож өгсөн ингээд хүмүүстээ баярлаа. Ер нь амар гоё юм аа хэлэх болохгүй. Аз жаргалтай гэр бүл гэдэг энэ төслийн чинь нэр чамд гэр таалагдсан байна. Аа. Таалагдсан. Угаасаа гоёч төсөл болсон. Ер нь гэрээ ямар байх бол гэж анхны төсөөл байсан би. Орж ирэхэд сэтгэл тэр хүрсэн. Чи би яг ирж байхдаа ямар байгаал гэж бодож байсан. Тэгээд хашаа нь орж ирээл гаднаас нь хараад яагаад ч юм утгагүй тэгээд бүр амар тайм сэтгэл тогтлол гаднаас нь хахад л айгүй гоё. За ингээд та дөрөв минь сайхан амьдраарай. Тэгээд ямар ч хэсэ студид манай бусад хөтлөгчтэй хамтдаа уулзцгаая тийх үү. За баярлаа. Баярлаа. За энэ хоёр хөтлөгчөө яасан бэ? Хин блэ ахын дөө? Сугарцэнд. Сугарцэнд чи юу? Тий. А за чи болохоор? Сугаржав. Сугаржав. Өөрийгөө зургатаар харсан чи ямар байна? Гоё. Гоё байна уу? Өөрөө гараад байна уу? Хойло ихэр юм уу та? Аа, тэгэд би ялахгүй байсан шүү. Чи ялах айгүй хэцүү. Тэгэд энэ дөрвийн маань түүх болохоор тэ аав нь бол хамгийн анхны инхийг сахиулагч тийм багт орж Сэрэлянд алба хааж исэн ийм хүн байсан юм билээ. Ээж нь болохоор Цэргийн ангид бас ажилладаг байсан. Цэргийн ангид ажиллаж исэн тийм ээ. Тэгэд амьдралын эрэхээр энэ дөрвөн хүн маань одоо дөрвөн хүн маань ингээд хамаатан садны та нэг нэгээрээ ч юм уу ингээд байрсан юм билээ. Тэгэд би өөрөө тнийх үнэлсэн. Яа тэгэхээр бид дөрвийг ингээд хамтдаа амьдрах боломжийг олгооч ээ гэдэг өөрө өргөх хүчээр ярьж явсан байгаа. Тэгэд энэ бичгэн одоо ингээд энэ гэр оронтой болох хамтдаа амьдрах бүх нөхцөлийг бүрдүүлээд өнөөдөр манай нэвтрүүлгийн урилгын эзэд олчаад сууж байгаа. Тэгэд анх хаана яаж хандсан юм бэ? Аавыг өнгөрсний дараа бол хороолт байдгаас аахгүй. Тэгээд яаса ээж байхдаа ээж яхт өнөр нуурд ярамт байдгаас аахгүй. Тэгээд ярамт байжсэн ээж таа цог. Тэгээд ээжийг өнгөрөөд ээж байхад нэг ээж ихчийнхэн тэмний хашаа байсан гэдэг ус аахгүй. Тэгээ ээжийг өнгөрснөө дараа тэгэл энэ хоёр төр ээжийг ихчлэр нь байдгаас агаа төр болохоор аавын тал дээр байдаг ус аахгүй. Тэгээ хороон дээр ямар ч айгүй их л өргөдөл өгдөг байсан. Тэгээд нэг тийм хурал морал хаална гэл манай нэг хамаатныг ч надад хэлээд тэгэл тэрэн дээр нь би ихчтэйгаа цог очижээс аахгүй тийм манай ч хэлжээ. Тэгээд одоо дөрүүлээ нэг таар тийм ээ. Тийм. Төрөхөнд энэ та 3-ийн өмнө суусан. Одоо бидэнтэй ярилцсан. Миний зөчөө Бацэр гэж залуу хэлжсэн юм л та. Хамгийн гол нь хамт байхын чухал. Хамгийн сайхан нь бол халуун ам бүлээрээ хамт байхын сайхан гэж хэлжсэн л та. Тэр үгийн ингээл түүчээ болоод өнөөдөр ингээд чи яваа синд тий залгаал ингээл хамтдаа байх гэж тэмцээд дөрүүлээ одоо нэг төр орцсонд нь баяр хүргэе. Сая сурвалжлахнаас бид нэр бас гэр орныг харлаа. Бүгдээрээ их шинэхэн. Яг өнгөрсөн хавтаа өдөр авсан. Тий, яг л. Болсон юм тий. Тий, яалтчгүй л гоё юм билээ. Тий, өөр юм гисэн гэр оронтой. Тэгэл ингээд тахтуудтайгаа хамт байна гэдэг бол гоё. Монгол улсын их сургуулийн 3 дугаар курс сурд юм байлээ. Тэгээд одоос нийгмийн халамжийн төвөөс тийм ээ, Баянгол дүүргийн нийгмийн халамжийн төвөөс сургуулаа төгсөөд төгссөнийхэн дараа ажлын байранд оруулсны дараа энэ төсөл дуусна гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр маш том боломж бас ирсэн тийм ээ. Ямар баримтчлаар сурч оюуны ингэ? Монгол англи хэл судлалын 3 дугаар курс. Чаг нөө сайд орж ирээд компьютероор хичээлээ л гин шүү, тоглож болохгүй шүү гэдсэн чи үг ин биелүүлж байгаа юу? Ха? Хичээлээ хийж байгаа л тоглож. Хичээлээ хийж байгаа л дараа нь тоглолч тийм үү? Хичээлээ хийлээ тийм байх тийм ээ. За, аль сургуульд явдаг хэдэн настай? 9 настай. 41-р сургуульд сурч. 41-р сургуульд явдаг. Одоо тэгэхээр чи 2-р анги гэсэн үү? 3-р анги тийм. Тэгэхээр одоо ингээд ээжийн үүрэг ирчлээ шүү дээ. Ахт нь аавынх нь үүрэг очичлоо. Энэ хоёр дүүгээ өөрсдөө тэгэл аваад явахын тулд зүтгэндээ. Нэг л өдөр ингээл хуйцааны ингээд байр өөрчлөгдөд ингэсэн гэхээр эхэндээ мэдээж ямар хэцүү байсан бол одоо бол гэхдээ хамгийн батнат бодож байгаа юм болохоор өөртөө байнга хэлж байгаа юм юу вэ нөө? Ер нь тэг хүн болгоно сайхан амьдрал хүснэ тий. Тэгэл хоёр дүүгээ нэг хүнээс дутахгүй мөн бүртээ хувцтай явуулах юмсан. Нэг хүн шиг явуулж юмсан л гэж бодлоо хоёр дүүгээ. Тий. Тхийн тол би өөрөө сайн сурахгүй болохгүй, сайн ажиллахгүй болохгүй.
байхгүй. Тулмыг 70,000 төгрөгөө юун зарцуулдаг бол гэж асуумар санагдаад байна. Зэрэг тэгэл ер нь хоол хүнсэнд л явдаг байсан. Хоол хүнсэнд явна, хоёр дүүд нь явна гэдэг өөртөө хэрнээ юм үлддэг байхаа тий. Тэр нь л хоорхон л явдаг. Халамжийн төвөөс 96,000 төгрөгөө байхгүй юу? Сар. Тэгээ чиний оюутны яг далд шиш байхаа чи хэрвээ сайн онц сайн сурдаг бол тийм ээ бас нэмж авдаг болоо. Тэгээд энэ бүх мөнгөө цуглараад тэгээд та нар амьдэрчин тийм. Тэгээд би нүг 1-2 та виза авсан. Тэгээд 3 төрөлт авахгүй. Тэгээд нэг хэсэг хатуусны мөнгө яадаг өссөн өгдөг өссөн одоо гэхдээ өхөө болцсон. Үнгөө явдаг үнэмлэх нэг халамжийн төвөөс өгсөн аа өгсөн. Тэгэхээр бас хатуус унааны мөнгө юм шиг. Тийм нэг жоохон жоохон юм мөнгө өргөдөг. Яг тэсээ өөрөө ха чадлаар Монгол улсын их сургуульд орчихсон. Тэр нөө юунаас бол үнгүй сурдгуу цаад хуулийнхаа залтар бол гэтэ өмнө нь бол тэр яагаад мэддэггүй байсан би төлбөрөө манай нэг ээжи их чих хөхт нь хийгээд өчтдөг байсан байхгүй. Тэгээд сая хөөцөлдөөд энэ халамж маламжаар хөөцөлөө одоо 2 жилийн төлбөр өнгөө. Хичээлийн хажуугаар янз бүрийн ажил хийж байна. Ямар ажил хийх вэ? Би нэг солонгосын тийм гоо сайхны компани ажилладаг. Юу хийх вэ? Одоо нэг туслах маягийн л ажилтнаа нэг гоо сайхны тийм нэг бүтээгдэхүүн ингээд нүүрэнд нь цацдаг байхгүй. Тэгээ тэр тэмэрэнд зал бүтээгдэхүүнийг танилцуулаад нэг юм бол аахан хамгийн анх тэр инхийг сахиулах үйлсэд явж ирснийг одоо сандгүй хэдэн сандаг та нар яаж гаргаж өгч ирсэн эсвэл эрэхт нь яаж хүлээж авч ирсэн тэр чи 2003 онд юм байна энэ хоёр төрөөгөөс тэгээд манай авчаа яон яон гэл бүр амар хонхсны бодол дээр очдаг тэгээд явха болчлаа гэхдээ байгаа яваа чи яг 9 сарын 1-нд агаа дээр хичээлд явчихсан байхгүй тэгээд ирсэн чи хичээлээс ирсэн чи явцсан байсан. Би 9 сарын 1-нд бол гаргаж өгч чадаагүй. Тэрнээс өмнө явах чинь гээл өглөө өөр ер дандаа явдаг онгоцны бодлоо. Тэгээд эрэхтэн өвлөсөн баха. Өвлөсөн тэгээл өөрөөр бас онгоцны бодол дээр тосч ийсэн. Инхийг сахиулаж ихээр юу гэж төсөөлж яваа та? Аавыгаа юунд явах гэж байгаа гэж бодож байна. Айхтар дайнтай газар ингээл бууны сумандор яваад очиж байгаа гэсэн айдас байсан болов эсвэл мэдгүй нэг л зүйл өөр шинэ өөр гоё амьдралд очих гэж байгаа ч юм уу ямар төсөл тэр үед байсан бэ? Тэр үед одоо ямар ч зүйл дайн байлдантай газар л явна гэж бодож байсан. Ирак л явж байсан чинь. А Ирак Ирак юм уу? Тий, Ирак л явж байсан. Тэгэл тэнцэнээсээ өртөөсөө юу яадгөө уц моц байдггүйсэн тийм. Тэгэл ээж дээр дандаа тийм нөгөө цэргийн офицеруудын ортолоо айгуух явдаг. Холбоо ирж үгээл тийм өдөр алхам бараг шахуу явдаг гэсэн. Та дөрвөөс хин нэлээ автаг адилхан бай. Манай энэ гурав бол гурулаа л автаг адилхан. Чи бол яг ээж юу? Мэдгүй наваг харин сүүл үед яг ээж олчихжээ. Энэ яг ээжтэйгээ адилхан болох нэг л хүмүүс айгуух тийж ярддаг болчих. Тусдалан бол айлын ганц хөнгөд их л эрх охин байсан бах та. Тий. Би чи энэ хоёр яг надаас 12 урт гоо юм чи. 12 нас хүртэл мэмэжсэн. Ямар бүр эрхтэй байсан юм бэ? Энэ хоёрыг тэгэл гизэн жирэнсэн бахт нь ээжиг ер нь айгуух тийм мэмэдэл гизэнээр нь хөл мөлөө тавиал айгуу эрх өгдөг. Яг ингээд аав ээж хоёрыгоо алдсны дараа дүүнраасаа ингээд тустай амьдарч исэн тэр үеийг бас бидэнтэй уулзсан. Аавыг өнгөрөхөд манай аав чинь 2006 онд өнгөрчихсөн. Тэгээ аавыг өнгөрөхөд жоохон байсан. Тэгээд ээж байсан болохоор бас арай л гайгүй. Одоо яг ээжийг өнгөрөхөд ямар байсан тэр үеийг бодвол арай л гайгүй. Ээжийг өнгөрснөө дараа л бүр үнхээр хэцүү байдаг байсан. Өнөөдөр нөгөө манай нэвтрүүлгийн зочин гэж түрүү ярьжсэн. Хайртай хүмүүстэйгээ хамт байх хамгийн сайхан гэдэг. Мэд тэгэхээр магадгүй чиний үе залуучууд хүүхдүүд тийм ээ аав ээжигээ хайрлахгүй гэж хажуудаа байгаа тэр сайхан хүмүүсийг мэдрэхгүй гэж магадгүй чи юу хэлмээр вэ? Ямартай ч аав ээжийн хүмүүс дахиад олдохгүй тэдний орон зайч угаасаа хэн ч нөхөж чадахгүй тийм тэгээд аав ээжигээ хайрлацгаарай гэж хэлээ. Байгаад нь бол угаасаа л нөх юу яадаггүйсэн мэлээ. Нөх хоошоодгүй. Жаахан ч юусэн багтаанас чинь тийм ээ. Тэгээл ингэж болохгүй тэгэж болохгүй гэхгүй техгүй гэхээр нэг юм бодохгүй. Одоо бол тэгээл хэлсэн үг болгоно л багы алхамжт нь бодогддог. Маш олон хүүцж байгаа жишээ нэ. Хүн болгоно л нэмэрхүү амьдралтай байдаг. Би яг хоо жоохон төрүүлээд бид дөрөв
хүм болгон л авэж байгаа алт хүм ч юм уу юм биш те. Бид хийж жоохон төрүүлээд үлдсэн л болохоос тэр бол хүний байнгын л юм шиг амьдралын юу ч гэдэг юм жам яс гэдэг. Яг тэр одоо бас хэцүү үед тийм ээ хамгийн ойр байсан. За найз нөхөд ч мэдээж хэрэг одоо бас хэр ойр татна байсан бол тийм ээ тэгээ ахトゥ хамаатан садан хэр орхон байсан. Манай ээж аавын ахトゥ нар бол угаасаа хамгийн тусал тэмцсэн хүмүүс бол ахトゥ нар л байгаа. Тэгэл хоолтой хоолгүй мөнгөтэй мөнгөгүй явах зөндөө бидээсээ тэр болгонд ахトゥ нар л тусал юм байлээ. Хатуучд юм байна уу эсвэл нэг хинзэг болдго юм байна уу? Ягаад ч юм ингээд ээж аав минь байхгүй болохоор гэсэн тийм имзэглэл илүү төрөөд байна уу эсвэл нь би нэг тийгээ би аав ээж дэмжлэл явдаг гэнгээ сэтгэл санаагаар унаа суугаад байдггүй тийж хүсдэг. Ер нь ахトゥ нар олоолаа юу хамаатнууд ихтэй юу? Ер нь манай ээж чи ээжээсээ эсвэлээ аав чи аруулахгүй. Гоё юм биш үү? Авах нагас нар бол олоолаа юм байна. Тэгэхээр бас газардахгүй. Ихэр хүмүүс ч бас нэг өөр үүдэг штэ тий. Нэг нь арай нэг жоохон хөдөлгөөд нэг нь арай жоохон дараагүй юм уу тий. Тэрхүү байдаг юм байдаг ер нь. Энэ хоёр нэг нь амар сахилахгүй нэг нь гайгүй. Тэгээ нэг нь яг охин шиг. Тийм үү? Тийм манай энэ амар өрөвч амар охин шиг. Аа тэр нь сахилахгүй. Ажилсаг аа. Аа тийм үү. Заримдаа нэг ингэхгүй байх. Баяр. Энэ үрч амар сахилахгүй зэрэн ба. Өвгөнд орохгүй тэгэл агаадаач тэгвэл хаяа тэг наадч тэгвэл. За зочт маань юм байла ахын очир сүх тийм ээ. Ахын нэрж амьдсангүй тэгээд амартайч үзэгчтэйгээ энэ дөрвөн хүүхэд тийм ээ хамтдаа хамтдаа амьдрах элэг бүтэн байх. Тэгээд энэ л аз жаргалтай төсөл хэрхэн хэрэгцсэнийг үзүүлэх хуваалцъя гэж бодсон. Ингээд урлагийн маань хүлээ авч студид дээрсэнд баярлалаа. Манай нэвтрүүлгийн хувьд бол та дөрвөөр бахархах гэж оруулж байгаа шүү нэвтрүүлэгтээ өрөвдөх гэж биш. Тийм. Тэгэхээр хүн болгонд чиний хэлдгээр одоо цолгүй явдал тохиолддог тийм ээ. Энэ бол хүний зам юмс тийм учраас ийм мундаг ах ихч хоёр ингээд дүүнрээ сайхан аваад явж гин. Тэгэхэд Монголын ирээдүйд болсон залуучууд өнөөдөр одоо бүгдээрээ сайхан мундаг суралцаад ажил хийгээд ингээд явж байгаа. Тийм учраас та дөрвийг бол энэ төслийг одоо дуустална те олон нийтийн итгэлийг хүлээгээд тэр сайхан одоо төслийг дуустнаад явж чадна гэж итгэж ингэж бол дөрвөрлөг нэвтрүүлэг бол урьж оролцуулж байгаа. Тэг үнэхээр мундаг байна. Тэгээд аав ээжэн ч гэсэн харт одоо бид нэр тэнгэрээс хардаг гэж ярьдаг шүү дээ те хараад хүүхдүүдээрээ бахархаж байгаа байх гэж бодож байна. Тэгээд амжилт хүсье. Яаз жаргал хүсье та дөрвөрт. Стаф баярлалаа. Нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан. Тийм тэгээд ингээд тусал дэмжиж байгаа хүмүүсийнхээ итгэлийг алдахгүй явна явчихад. За баярлалаа. Захирал болоод цагдаа болоод. За тэгээ өнөөдөр нэвтрүүлэгтээ ороод сайхан байла. Дөрвөн сайхан зочд ирлээ. Тэгээд үнэхээр бас ухаарл юм бүгдийг бас үзэгчд маань тийм ээ бид нэр дамжуулж ойлгосон болоо гэж бодож байна. Загдаах маань өөрөө бол одоо яг тэр амьдралыг ингээд үзээд ирсэн учраас тэрийг хүмүүсийг ойлгуулж тийм энэ дэл төрөө их одоо төхөн байдаг гэж ярьсан шүү дээ. Тэгээд сая тэгээ манай энэ зочин охин маань бол одоо өөрөө бүр анхан шатнаас нь эхлээд амьдралтай танилцаад явхлаар Монгол улсынхаа нийгэм энэ бүхэнд илүү ихийг одоо хийх болов уу гэсэн итгэл төрж байна. Магадгүй янз бүрийн ингээл уучрал тохиолоор зочид маань бидэнтэй холбогдож бид нэр уриал ингээл ярилцдаг. Явж явж яг л бидний тэр дотор хадгалсан тэрэл бодлын илэрхийлэл болдог тийм ээ. Дандаа юм эерэг зүв юмд их тийм өөр одоо сайн сайхан өнцгөр өнцгөөс ханддаг. Тэрэн шиг сая охин жишээлбэл хэлж шүү дээ. Яг би арай л эрт энэ зовлон надад ирчлээ. Тэрнээс шинэ олж юм аа. Ийм жоох ойтой ингэж бодож, ингэж илэрхийлж чадна гэдэг үнэхээр алга ташихгүй гэдэг юм байна, тийм ээ. Тэгэд анх би энэ урилга өгөх гээд очиход сто будгийн хангалсан гэж хэл болохоор бүх юм шинэ ийм герт орсон чинь их тийм сайхан сэтгэл төрс. За ингээд одоо гэрийн эцэд ингээд анхудаага гертэ орж ирнэ хүлээж аав гэхэд чинийхгүй тийм нүдэнд нь гэрэл ассан хүмүүс боогод ирсэн байхгүй. Тэгэхээр энэ дөрөв хүмүүс бол ирээдүйн амьдрал ямар ах гэдэг нь надад шууд харагдчихсан. Тэгэхээр би одоо үзэгчтэйгээ саяны дөрөв хүүхдийг энэ төсөлд шалгарснаар азтай гэж битгий ойлгогдосоо гэж бодож байна. Ягаад гэхээр угаасаа нийгмийн халамжаас өгдсөн халамж өгдөх ёстой байдаг. Энэ нь бол одоо тэр болгон бас очиж чаддаг. Тэгэхээр ийм жишээгээр зүгээр энэ төр ажилла хийж шүү те. Тэгэхээр бусад хүмүүс ч гэсэн бас боломжтой гэсэн санааг өгөөд тэгээ магадгүй энэ охин өргөдөл барьж явж байгаа өнөөдөр ингэ сонгоцсон ба шүү. Тэгээ олон хүмүүс бас өөрсдийнхөө авч болох тэр халамж
боломжуудаа мэддгүү явдаг бол бас авах гэж ортлог хийгээсэй гэж бодож байна. За ингэ нэвтрүүлэг гэж ярих хайдаа тэхөө. За дараагийн шинэхэн дугаараар эргээд олдцгаая. Баяртай үзэгчтэй. За баяртай. Баяртай.